Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. эх орондоо та хайртай юу? Та ямар сонирм асуудал юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад ил нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүхэн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. 200 грамм алтантай. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигдэх технэр хэмжигдэхгүй. Бурхан бүгд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юм а гэж үгүйт. Айц тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ. Улам муу болт юм бэл. Хинэж таних санжийн баярлага байхгүй. 2 жил болоод ажиллаа өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. хэд өв? Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй хүнтэй тэмцэж байгаа байхгүй. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаагүй юм. Орой минь үзэгчтэй Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор Чингэлтэй дүүргийн Иргэн Б.Болороо оролцож байгаа. Танд орой минь хүргье. Орой минь хүргье. За манай Болороог бол сошиал одоо олон нийтийн захин сүлжээнд бол хүмүүс нэлээд сайн таних баха. Болороо маань хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дуу хоолой болж тэдний амьдралд тулгардаг бэрхшээлийг хэрхэн даван туулах вэ? Тэд нар яг бидэнтэй адилхан хүн гэдгийг нийгэмд нэлээд сайтар ойлгуулж өгсөн ийм нэг жирийн монгол эмэгтэй байгаа. Тэгээд бас Болороогийн маань танихгүй хүмүүс байдаг байх гэж би бодож байна. Тэгэхээр Болороо өөрийгөө товчхон танилцуулаад хоёулаа яриагаа эхлэдэг хөө. За намайг Буянжирхлын Болороо гэдэг. Одоогоор бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал хариуцсан мэрэгжилтэн давхар одоо яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн нийгмийн асуудлыг бусдад одоо зөвөр ойлгуулдаг хөгжлийн бэрхшээлийн сургах зөвшөө ажлыг хийгээд 3 жилийн хугацааг үзсэн байна. За тэгээд миний хувьд бол одоо ээжтэйгээ нөхөртөөгөө охинтойгоо амьдардаг байсан. За тэгэхээр Болороо бол одоо төрөлхөөс ийм төрөөгүй төрөхийн хүндрэлээс болж ингэж хохирсон гэж би сонссон. Тэр талаараа ярьж байна. Тий, ер нь бол яг хуу төрхийн хүндрэл буюу одоо яг төрөх явцад маань сэвчээгээр татаж аваад ногсонд маань гэмтэл ороод ингээд тархин сайжил гэсэн одоо хүмүүсийн хэлдгээр бол өвчнөлтөө. Яг одоо бидний хэлдгээр бол хөгжлийн бэрхшээлтэй болгосон баг. За тэгээ энэ одоо хөгжлийн бэрхшээлийн маань нэг онцлог нь гэх юм бол бидний одоо тий оюун ухаан бол ив ирвэл харин гаднаас одоо харагдах талаас ингээд хөдөлгөөнөө захирч чаддаггүй ийм одоо эмгэгийг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл би одоо хичнээн гараа өргөгээд миний гар надад захирагдаад ингэж хүснээр маань хөдөлдөггүй тийм одоо бэрхшээлийг тархин сайжил гэж нэрлэдэг. Оюун санааны хувьд бол зөв зүгээр. Тийм, оюун санааны хувьд бол зөв зүгээр. Тэгээ би өөрөө яг 5 нас хүртлэе бол бүр 100% хүний асаргаанд ерөөсөө ингээд эди баан шээ гэл одоо тийм яг хүнд өөрийнхөө хэрэгцээг л хэлж өгдөг тийм одоо хөвгтэйсэн. Тэгээ яг өөрөө нөгөө юмыг аягаа сониожхон байдлаар хардаг байсан учраас 5 настай байхдаа уншаад бодоод сурчсан. Гэтэл нөгөө яг өөрөө сурчсан. Тийм. Ээж маань намайг үр дээрээ суулгаад ном уншдаг гэсэн. Тэгээ тэрнээс нь ээжээсээ асуусаар гад өсвөнүүдээ нүдлээд уншаад сурсан. За тэгээд хичээл сургуульд явъя гэхээр яг одоо сууж чадахгүй тийм байсан учраас одоо дахиад 4 жилийн хугацаанд өөрийнхөө биеийн байдлыг дээшлүүлэх хамгийн гол нь бал байр сурах тийм одоо хэрэгцээ шаардлага тулгараад яг 4 жилийн хугацаанд ядаж нэг ор зураг гიშгдэг болох юмсан. Ядаж нэг балаа бариад хүнээс гуйхгүй хүн шиг юмаа бишиг тэмдэглэдэг болох юмсан ингээд 4 жилийн дараа буюу 9 настайдаа эрүүл хөгтөдтэй хамт одоо сургууль сурсан. Ерөнхий боловсролын 19 дахь сургууль гэдэг гэрийнхээ ойрхон байдаг сургууль. Тэгэхээр 9 настайдаа одоо явж чаддаг болсон юм шүү дээ. Яг гоо 8 настайдаа ойр зур зураг гიშгдэг болсон. Тэгээ яг нөгөө бүх зүйл нь хүний асаргаанд байсан учраас бүр одоо хөднийхөө булчны хөгжлийг
илүү сайн болгохын тулд дахиад 1 жилийн хугацаа үз шаардлагатай болсон. Тэгээд одоо тэр булчинг сайжруулахын тулд чи өөрөө туцалдаггүй одоо хөдөлгөөн дасгал хийсэн. Ер нь туцалдаггүй дасгал хийсэн. Дээрээс нь манай ээжийн бас нэг одоо өөрийнх нь баримталчаас нэгдээд нь намайг ингээд зүгээр ингээд баг ингээд зогсдог болонгууд нь гаргацдаг гэсэн байхгүй. Гадаа гаргаад за миний хүн хүүхдүүдтэй тоглоод ингэж яж чи нийгэм шин хүмүүс чамайг юу гэж шоолсон хамаагүй. Хамгийн гол миний охид ингээд гадаа явж сурах юм бол шинэ нам хөдөлгөөний чинь хөдөлгөөнүүд ам сайжирна гэж хэлжсэн. Тэг ингээл чулуун дээр яваад ахаар хүн чинь тэнцвэрээ яаж болох вэ гэд өөрийгөө бас давхар ингээд хичээгээд яваад тийм лээ. Тэгээ ер нь 9 настайдаа нэг дөнгөж хөлд орж байгаа хөөгчийг явдаг болоод үейлахтай өөрүүлээд нэг 2 жил сургуульд үейлахаараа зөөлгөж яваад тэрнээс хойшоо бол ангийнхан маань ингээ хүрээлээд аваа явжсэн. Ангийнхан ч бол ойлгож хүлээж авсан. Ер нь бол яг манай ангийн багш маань ингээд хүүхдүүдэд тухайн үед тайлбарлаад хэлээд өгчихсөн. Та нартай л адилхан хүүхэд та нараас одоо нэг өөр зүйлийн хөдөлгөөнөө ингээ манай Болороо маань хийж чадахгүй баг. Тэр зүйлээр ангиараа ингэж тусалж дэмжээрэй гэж хэлжсэн. Тэгээд дээрээс нь манай ээжийн нэг баримталжсэн. Одоо зарчим нөх юм бол миний охин онцлог сурах хэвээр тэгжээж энэ хүүхдүүд миний охинтой яг энгийн түвшинд харилцдаг бодно, энгийн түвшинд найзалдаг бодно гэж хэлжсэн учраас би өөрөө ч гэсэн яг тийм зарчмаар ингээд хатуу чанга зарчмыг баримталж сураад ерөнхийдөө нэг удаан шугамж гисадаг штеп. Нэг 2 удаа жигсахад хоёуланд нь нэгдчихсаад сургуулаасаа юу? Нэгдүгээр өрөндөө 10 жилийн ерөнхийдөө онд төгсөөд тэгээ 2008 онд төгсөөд 8 оныхоо намар нь Монгол Улсын их сургуулийн үндэстэр судлаачийн ангийг сонгож ороод 12 ондоос онц түнтэй төгссөн. Бас онц төгссөн. Монгол Улсын их сургуулийг. Аха. За ингээд 2 сургуулаа дунд сургуулаа онц төгслөө. Дээд сургуулаа онц төгслөө. За Монгол Улсын их сургууль гэдэг бол бас хүссэн хүүхэд болгоо ордог сургууль биш ээ. За энэ сургуулийг онц төгслөө. Тэгээд ажлын байр олдов. Яг хөө тухайн үед бол би өөртөө айгу тийм томол байсан л та. Онц төгссөн. Тэгээ ер нь бол тухайн үед 2 ангиас маань нэг хүүхэд онц төгссөн байх чинь тийм ховор байсан учраас тэгээд дээрээс нь ийм гоё мэрэгчлэр төгсөж байгаа гэдэг утгаараа баг ингээл гараад давангууд хүн болгоно булаацтал авах гэдгсэн чинь яг бодит байдал дээр нөгөө гаднаас маань харагдаж байгаа энэ хөгжлийн бэрхшээлийг хүмүүс нөгөө бичиг үсэг тайлбарлах хэмжээний тийм боловсралтай л гэж хаддаг байсан. Гэтэл би ч нөгөө муйсыг онц төгссөн диплома бариад очиж байхад өөдөөс миний дөө нэрээ бичиж чадахгүй гэдээ өгчээсэн байгууллагууд зөндөө байхгүй. Миний нөгөө одоо нийгэмд оролцохын сан гэсэн хүсэл эрмэлзлийн маань нөгөө хөгжлийн бэрхшээл гэдэг өөртөөсөө бий болгосон үгээрээ хаачиж байгаа юм. Миний одоо 10 хэдэн жил хөдөлмөрлөж сурж авч явсан тэр боловсролын төвшинг маань зөвхөн бичиг үсэг тайлбарлалтын төвшнгөөр дүгндэг ийм нийгэм намайг хүлээж авсан. Тэгээ ерөнхийдөө нэг 3-4 жил гэртээ яг одоо буцаал нөгөө 5 настай үеийн Болороо шиг гэрээс гарч чадахгүй бүх юм нь хүний харанд тийм байдалтай байсан. Тэгээ 16 онд одоо 14 онд хантайгаа амьдрал зохиогоод 15 онд хөөрхөн охинтой болоод за тэгээ мэдээж их хүн болсон учраас би тэр хүүхдийг дижээх хэвээр сайхан амьдруулах хэвээр гэж бодсон учраас би зайлшгүй ажил олох хэвээр дээрээс нь надтай адилхан яг ийм асуудалтай тулгамдж байгаа маш олон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байгаа учраас ер нь аль зориглоод дуу хоолойгоо өргөх зөв гэж бодоод 16 онд одоо анх Facebook дээр асуудал хүндсэн бичлэгийг бол оруулчихсан. Тэгэхээр Болороо ингээд хантайгаа уулзраад хөөрхөн охинтой болсон гэж байна. Охин ч одоо хэдэн настай вэ? Одоо миний охин 12 сард 4 аяг хүрнэ. Оо, хөөрхөн том болж байгаа юм тийм. Тэгэхээр охины төрөхөд ингээд одоо жирэмсэн эмэгтэй төрөхөд эмнэлэг дээр очиход эмнэлгийнхээ яаж хүлээж авсан? Ер нь бол тухайд бас л нөгөө л нэг хөгжлийн бэрхшээлтэй гэдэг тодтолцоороо л эмнэлгийн үйлчлэгийн анхуд айгүй хүндээсэн. Бараг ингээд чи төрж болохгүй штэ гэж бараг буцаах гэжсэн байхгүй. Ягаад тэгэхээр одоо чи өөрийгөө хөдөлгөөнийг хийж чадахгүй хүүхдээ гаргаж ирэхээр чи одоо ингээд тэр хүүхдээ гэмтээ чинь гэх мэтлэн. Яг хөө тэр бол эмнэлгийн талаас бол тийм байх те. Гэхдээ яг тэрнээс гадна цэвэр харилцааны ёс зүйдэл дээр байд нэлийн асуудалтай. Эмнэлгийнхаа байсан эмчнэр ядангуяа намайг тэр одоо төрөг зөвшөөрлийн мөн олгодогч гэдэг юм уу те. Хяналтандаа авах гэжсэн эмч маань Шингэлтэй дүргэн. Тэгээд тухайн удаас ээж маань ингээд гүйдчихэд манай нөхөрч гэсэн ингээд эрэгтэй хүмүүртлээ ингээд нулимсан цэглэгнэд те. Миний их нэрийг одоо ингэж хэлж байна ингээд. Тэгээд бид нар Шингэлтэй дүргэн дээр эмнэлгийн удирдлагуудтай уулзаад эмчээ солиулж ирсэн.
тэгжээж одоо хүүхдээ бас минь төрүүлэх боломж юм. Энд чинь хүн хүүхэд төрүүлэхэд зөвшөөрөл авах ёсгүй шүү дээ. Ер нь бол харин би тэр үед бас өөрийгөө хүн биш юм байна л гэж мэдрэмжийг айгүй ихээр авсан л та. Ягаад тэгэхээр за би зөвшөөрөл авч иж төрөх хэрэгтэй юм гэдгээ ойлгочихж байгаа. Тэгээд одоо эмнэлгийн үзлэгт орох гээд өндөр орон дээр нь гарахад мэдээж би өөрөө гараад очиж чадахгүй. Тэгээ нөхөр маань ингээд өргөөд гаргасан чинь энэ хоёр нэг юм одоо төрөхөөд л байгаа юм шиг нь хөөрхий. Энэ нөхрийнх нь гарыг хардаа одоо ийм хоёр юм төрөх юм байх та. За одоо төрөгдөөгээл хоорондоо бүр ингээд нэг уул нь тухайн өвчтөн одоо эмнэлгээс үйлчлэгээ авж байгаа хүний тэр асуудал чинь тэр инженерийн хувьд одоо нууцлах хэвээр асуудал шүү дээ. Тэгэхээр зүгээр нэг хов ярьж байгаа хүмүүс шиг ороод гарсан эмчтэйгээ тэгээд ярьж байгаа нь хажууд ч нь үү? Тий, хажууд шүү дээ. Миний чихний ардуур биш, миний хажууд. Тэгээ би өөртөө шүүц суугаад заастаа охиноо л төрүүлж яваад хинч намайг юу ч гэсэн яах вэ гэж бодоод тухайн үед аваад тэгээд төвчээд үзсэн. Тэгээ сүүл рүү гоод үнэхээр төвчих харахгүй байдал үсээд тэрийг ээжтэй хэлсэн чи ээж маань ийм хүн дээр төрнө гэж явахаа хойлаа. Ямар ч юм хэлээд үзээ эмчээс хэлье гэж хэлээд тэгээ эмчээс хэлээд төрчихсөн. За ингээд амьдрал та ажилтай болсон. Нийгмийн хөдөлмөр хамгааллын яамд одоо номтой 2 сайдын үед ажилд орсон билүү? За ингээд ажилтай болсон, нийгэм нөлөөлөх ажлуудыг хийж эхэлсэн. За дахир дутуу иргэдийн зовлон жаргалыг биднэрт ойлгуулж эхэлсэн. Бид нар яг үндэ Болороогоор л ойлгосон. Эхэлж. Ингээд хантай, бүлтэй, ажилтай, нийгэмд нөлөөлөл үзүүлээд сайхан амьдарч идэл таны хань амар хөтчихлээ. За нэг л өдөр зочир мэдээлэл хийс. Миний нөхөр алга болоод өчнөө хонлоо гэд. Яг юу болсон юм бэ Болороо? Манай нөхөр одоо гişиг ариун гэдэг индустриал гэдэг компанид 2019 оны 1 сарын 17 оноос ер нь одоо тэр насаарах үеийнхээ өдөр хүртэл 6 сарын хугацаанд ажил хийжсэн. Ажил хийж байхдаа миний нөхөр нэг ч удаа тэр одоо зөрчил гаргаж байгаагүй. Нэг ч удаа ажлын байран дээр архитын согтуурч байгаагүй. Тэр бүхэл сүүлийн 1 сар хагасын хугацаанд 24 зарим өдрүүдэд бүр 48 24 хийж явж байсан юм хүн байхгүй. Яг юу хийдэг байсан? Харуул хамгаалалтын ажилтан. Тэгээд яг тухайн 2019 оны 6 сарын 19-ний өдөр хамгийн сүүлийн өдөр гарандаа гарлаа л да. Хамгийн сүүлийн өдрийг хийж мэдсэнгүү. 6 сарын 19-ний өдөр за. За тэгээд бид хоёр яг тухайн өдөр бол холбогдож чадаагүй. Яг үннийг хэлэхэд би өөрөө нөгөө яг гадуур өөрөө сургалт цаагаад явдаг учраас хүнд сургалт цааж ээж уцаа аваад ярих айгу бүдүүлэг байдаг. Тэгээ өдөр 4 цагийн үед нөхрийгөө заалгахад нь би уцаа авч чадаагүй. За тэгээ бид хоёр ер нь бол одоо бид хоёрын ярих гэхээсээ илүү хоорондоо дандаа мессежээр харилцдаг. Тэгээ тухайн өдөр нөхөр маань ингээд над руу мессеж ч цаггүй байсан байна гэдэг. Тэгээ би өөрөө ч гэсэн яг олон улсын хөгжлийн бэрхшээлтэй ирээдүйн конгресс болох чинь. За дээрэс нь нөгөө хууль санал өгж ингээд тухайн өдрөө бол аюулгүй ачаалттай ажиллажсэн. Тэгээ яг тухайн өдрөө бид хоёр холбогдож чадаагүй байжгаад 6 сарын 20-ны өглөө намайг бас нэг сургалт цааж яхад л танихгүй дугаараас аягүй болон залгасан. Тэгээ би хин гэдгийг мэдгүй сургалтаа дуусчаад 10 өнгөрөөд буцаага залгасан чинь нөхөр чинь анжилаас ярьж байна. Нөхөр чинь ингээд шүн хамаг юм хаяад хамаг станцлог өөр аваа яваад өчлөө гэж хэлж байгаа. Тэгээ та яаж мэдэж байгаа юм бэ? Яг харсан юм өгч орсон суугчид хэлж гин угаасаа тэгээд хүнтэй хамт яваад өгсөн гэдэг чинь. Ажлаа хийчихэд яваад. Тий, ажлаа хийчихэд яваад өгсөн гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ би чинь яг тухайн өдрөө бол харж байгаа юм тий. За хин нэгэн хүн уруу татаад явцсан юм байна гэдэг. Тэгээ тухайн өдрөө хараад 21-ийнхээ өдөр би 102 лөө залгаа за ингээд нөхрийнхөө ингээд 90 сорилжуулах гэсэн юм аа гэсэн чинь заавал харьяаллынхаа дүүрэг дээр өөрөө бичилж чичиж мэдээлэл өгөөж өгөөрөөгээд тэгээ надтай яг нэг тухайн өдөр хамт явчих хүн байхгүйсэн учраас 22 буюу амралтын өдрийг хүлээгээс өөр аргагүй болсон. Тэгээ тэр хооронд чинь би бас ингээд 19, 20, 21, 22 4 хоног өнгөрчлөө. Ер нь л яг удаа яг 20-оос эхэлж тооцоход тий. 20-доо бол би өөрөө ингээд тэр хүний хүлээсэн байна. Тийм 21, 22 ингээд тий 22-нд ихчигээ дагуулад шингэлтэй дөрвийн цагдаа дээр очиж мэдүүлэг өгөөд яг нөхрийгөө 90 сурвалжлуулах царийг өгсөн. Харамсалтай шингэлтэй дөрвийн цагдаа нар миний нөхрийг юмсаа хайж өгөөгүй л тий. Би одоо 22-нд очиж мэдүүлэг өгж явахад 7 сарын 1-нд очиод тэр шингэлтэй дөрвийн цагдаа дээр очиж дуусгаад тэр өдрийг хүртэл ядаж хүний урманд энэ хүнийг 90 сурвалжилж гинэ гэсэн мэдээллийг цагдаагийнхаа дотоос үжинд тавиг байсан. Тэгээ 7 сарын 1-нд намайг
Игчтэйгээ яваад очисон чинь манай игчтэй харьцаад намайг ерөөсөө хүн биш гэж харж байгаа байхгүй. Эхнэр нь би байна гэд гүгөд очиж хагаад эхнэрийнх нь үтсэн хийдвэ гэд манай игч рүү хараад ирж байсан байхгүй. Тэгээ би өөрөө хүмүүсийг тийм тэгш ойлголт тэгш байдлын талаар сургалт өгдөг хүн учраас яг энийг одоо бүрэн гүйцэд мэдэн л те ямар үед ямар харьцаа үүсгөө тэрийг хөгжимшүүлдэг үнийг ядвар тийм гэж үзэхгүйгээд тэгээ яг тэр үед надад бүр айгүй нөгөө нэг төрөх үедээ амжсан мэдрэмж дахиад авсан. Дахиад нөгөө хүн биш мэдрэмж хүн биш гэсэн мэдрэмж. Би одоо тэр хүний аль байсны ихнэр гэдээ явж байгаа шүү дээ. Тэгээ бүгд надтай биш болчиход байна. Тий, надтай биш манай ихчтэй харьцаж байгаа. Тэгээ би яг тухайн өдрөө за би та нартай үед ерөөсөө юу ч яриад ойлголцохгүй юм байна. Та над руу ингээ 6 сарын 22-наас хойш өдрөө удаа асуухад одоо эхлүүлэх чинь одоо дижин гэж ярьсараад өнөөдрийг хүртэл зараач хариулаагүй байна. Тэгээ зараа оруулахтаа надтай ингээ харьцаа үүсгэж чадахгүй байгаа чинь таалагдахгүй байна гэд гэртээ ирчээд би 126 гэдэг гомдол мэдүүлдэг дугаар үт юм лээ. Тэрнэлгүүн тэр цагдаагийн тухай мэдүүд одоо гомдлоо өгсөн чинь тэр даруйдаа нөгөө цагдаа маань буцаж залгаад зараа одоо орууллаа гэд оруулсан. Тэр өдөр чинь 6 сарын 7 сарын 1. За тэгээд 7 сарын 1-ндээ зараа оруулахдаа миний нөхрийг сэтгцийн бэрхшээлтэй хүн гэдгээр тэмдэглээд оруулсан. Улаанаар тэмдэглэдэг юм байна л да. Сэтгцийн бэрхшээлтэй хүн биш шүү дээ. Биш яг би бодохоор зүгээр ингэж бодож байгаа. Наад чи хүнтэй амьдарч байгаа хүн бол зүгээр хүн биш хахад гэж харсан болоод тэгж оруулсан баг. Шууд тийм дүгнэлт хийж байна. Тийм. Би бол одоо тэгж л яаж штэ тий. Тэгээд 7 сарын 1-нд тэгэж одоо зараа оруулчихад тэр хүний чи ингээл бид нар бас ингээд давхар хайгаад яваад байгаа штэ. Би бол яг үннийг хэлгээд хажуудаа хүнгүүд бол өөрөө бараг 5 алхамч явж чаддаггүй ийм хүн учраас заавал хий нэгэн хажуудаа байдаг гэж яадаг. Тэгээ би өөрөө бас ажлын хичээл ихтэй байсан. Олон улсын конгресс гээд бөөм бэлтгэл. Тэгээд би ээж та ингээд агаатай тийш яваад өгөөж ингээд өгөөж гэл. Тэгээ хотод нөгөө манай нөхрийн маань яг очиж болох айл маш цөөхөн тэр байж болох бүх айлснаас ус. Бүх найзуудтай нь холбогдоод очисон болов яасан бол гэдэг чинь. Тэгээ бүр нэг Төв аймагт нэг хүн байдаг. Тэрэн дээр очисон юм шиг байна гэх хүн амьтанд л үзүүлж харуулж байгаа байхгүй. Тэгээ Төв аймгийн тийшэл ягаад энэ гэхээр нэг орой бүр ичээгээ гомжоод Төв аймаг руу явж үзсэн. Байхгүй. Тэгээд 6 сарын 22-нд хамгийн гол нь би өөрөө Чингэтээр өргөдөр мэдүүлэг өгж явахдаа ахаасаа гуйж байгаа байхгүй үйл ахаасаа та манай нөхрийг ингээд яг ажилласаа хин гэдэг ямар хүнтэй хаашаа гарсныг хараад өгөөч. Камерын имжлэгийн шүүгээд өгөөч гэсэн чинь манай ахыг очсон чинь нөгөө компанийн камерын имжлэгээ үзүүлээд. За зар энд нэг юм тодтгоё. Тэр хишиг ариун компани бол одоо сөөх хариуцдаг компани тийм үү? Одоо тэр байрны орон сууцаа засдаг сөөхийг хариуцдаг компани уу? Аагүй хишиг ариун гэдэг чинь одоо бүр одоо том компани. Тийм ер нь бол хишиг ариун индустриал бол одоо уул уурхад маш том компани. Тэрний охин хишиг ариун гэдэг хамгаалтын бас нэг охин компанитай байхгүй. Зөв. Тэрэнд нь хамгаалагч хийдэг. Яг манай нөхрийн одоо тэр мандаг одоо 2 офис байгаа байхгүй. Нэгдүгээр тал яг нөгөө машин орж гаруудаг тийм бүхэтхэнт байдаг. Тэгэхдээ давхар одоо яг тэр хишиг ариун компани ажилчдын байрладаг 50AB гэсэн нэг 2 байр гэдэг юм билээ оршин суугчдын. Тэр 2 байрныг одоо оршин суугчдын машиныг л тэнд байрдуулж оруулж гаргав. Тийм л ажил. Тийм л ажил хийдэг. Тэгэхээр одоо чи сая үеэл ахыгаа хишиг ариун руу одоо яг тэр газар руу явуулаад камерын имжлэг үзүүлэхээр явуулсан тийм үү? Тэгвэл тэр компани камерын имжлэг өөрсдийнх нь юм байна тий? Өөрсдийнх нь. Байрны гадаа орчин, дотор орчин. За тэгээд бичлэг үзүүлсэн үү? Үзүүлээгүй. Яагаад? Манай ахыг очсон чинь нөгөө яг тэр манай нөхрийг байнга нэг загинж занчдаг нэг хүн байдаг л да. Тухай чи хаяа нэг уцаар ярингууд ардталт нь ерөөсө байнга хараад өрөөдөг. Тийм нэг муухай нэртэй. Өөр жар гарсан нэг хөшөө ингэн байдэ. Тэгээ тэр хүн манай ахад үзүүлээгүй явуулчих. Үзүүлэхгүй тий. Санаа дүүчин камер унтраачаад явсан юугаа үзгээд байгаа юм гээд. Тэгээ би над руу уцтаад манай ах тэгээд хэлэхээр за таа тэгвэл ядаж над өрөөнд нь юу нь байна гэдгийг хараад өгөөч гэж байгаа байхгүй. Тэгээ би бүр тэр үед амар шоконд орж байгаа байхгүй. Манай ах үдчихэд юу гэж хэлсэн гэж өмссөн бүх хувцс нь байна. Гэрээсээ гарахтаа өмссөн. Үүргэвчтэй цүнхэн бүх юм нь байна. Төрөвчтэй мөнгө нь хүртэл байна. Бичүүгээр бүх юм нь байна гэж байгаа байхгүй. Тэгээ би за гарсан юм шиг. Тий, түр ингээл гараа явьсан юм шиг. За тэгвэл 2 хувцс нь байна гэсэн чи 2 хувцс нь байхгүй байгаа. Тэгээ би чинь бүр ингээ гайхаад тэгээ камерын имжлэг үзүүлэхгүй болохоор чи яг нөгөө тэр компани хэлсэн үгэнд л итгээд явчихсан шүү дээ. Тэгээ хамгийн аимшигтай нь би 6 сарын 20-оос хойшоо тэр
хүмүүс нь над руу уцтаад станц түлхүүрээ нэгдэг байсан. Байгууллагынхаа. Тий, байгууллагынхаа. Станц ярддаг уран холбооны станц түлхүүр хоёроо нэхэд байдаг. Түлхүүр нөгөө лифтний түлхүүр гэж байгаа байхгүй юу? Тэгээ би чи нөгөө өөрөө нөгөө өмнө гим хийсэн юм шиг те. Үнэхээр л тэр хүнийг ингээ хаяад явцсан байх гэдээ ойлгож байгаа шүү дээ. Тэгээ би бүр тэр компанид амар гуйгаад битгий миний нөхрийг ажлаас нь халаарай. Бит хоёр арай гэж юм тогтсон ажил тавьж байгаа шүү. Би тэр хүнээ олоод өгчнөө эргээгээд танаа юм чинь хүлээлгээд өгчнөө та удирдгуудаас ингээ битгий халаарыг гуйгаад өгөөрэй гэдээ яддаг байсан байхгүй. Тэгээ сүүл рүүгээ нөгөө хүмүүс чинь станц түлхүүрээ нэхээсээ гадна юу гэж хэлдэг байсан гэсэн чинь миний дөө танаа нөхөр чинь чамаас өөр хүнтэй юм шүү. Тэрэн дээрээ очиод хитцсэн юм шүү. Тэгээ ерөөсөө тэр болгон чинь надад амар их сэтгэлийн дарамт өгж байгаа байхгүй. Би өөрийгөө мэдэн шүү дээ яг хөө. Хүчний надтай амьдрахад бол хэцүү байсан байх. Тэгээ би бол тэрийг мэдээд нөхөртөө бас хэлгээд байсан та. Хэцүү байвал миний хэлээрээ би бас ойлгох шүү гэд. Тэгээ манай нөхөрөд үнэхээр нөгөө өөрийнх нь бас амьдралын баг хамгийн гол зүйл нь охин бит хоёр байсан байхгүй. Бит хоёргүйгээр бол хизээж тэгэж одоо амьдрч чадахгүй тийм хүн. Тэгээ би бүр гайхаад тэгээ яг тэр үедээ би яас ингээд гомцсон л доо. Энэ цуг ажилдаг хүн ингэж хийж байгааг бодоход үнэхээр л тийм хүн байсан байх тэгэл ээжтэй өрөөнд ирээд уйлаад ярьжсэн байхгүй. Үнэхээр одоо тийм амьдрахад хэцүү байсан байх та. Яагаад тэгээ зүгээр явчих болоогүй ингэж байгуулгын юм авч явж байгаа юм болдоо гэдэг ингээд бүх юмыг гадуур тэр хүнийг явцсан л гэж ойлгоод хүлээгээд. Тэгээ би ингээд 19 хоног тэр нөхрийгөө хайгаад шар махтайгаа хатаад шүн унтаж чадахгүй ийм байдалтай байжгаад 7 сарын 6-нд яг 17 хоног дээр би бүр төвчээр алдагдаад Facebook дээр зар оруулж байгаа байхгүй. Миний нөхөр ингээд ажиллаа хийж аваад тэр өдрөөс хойш алдахгүй байна. Тэгээ тэр маань яг нөгөө Facebook дээр одон дагагчтай байсан учраас хүн болгоно бит хоёрт санаа зовоод шеэрлээд ер нь их өндрийг аваад тэгээд тухайн үед манай яамны удирдлагууд бас цагдаагийн ерхий газар руу яриад тэр Чингэлтэй дүүргийн цагдаанууд руу яриулсан байна. Тэрнээс хойш 7 сарын 6-ны орой над руу Чингэлтэй дүүргийн цагдаа уцтаад чи зараа устгачих төхөө. Тэгвэл дээрээс айгуу дарамт ирээд хэцүү байна гэж байгаа байхгүй. Facebook бичсэн явуулах гэж байгаа юм уу? Тэгэхээр би устгахгүй та намайг хүн гэж таагаагүй миний нөхрийг хайж өгөөгүй гэж одоо би юу гэж устгах юм бэ гэж устгаагүй. Тэгтэл 7 сарын 7-нд нөгөө Чингэлтэй дүүргийн байцаагч маань ажил дээр нь очиод манай нөхрийн одоо тэр бичлэгийг үзнэ л болж тааж байгаа. Тэгээ манай нөхрийг одоо хамгийн сүүлд ийм хүнтэй уулзсан байна гэд бүр өдөр 14 цагийн үеийн бичлэгийг харуулж байгаа байхгүй юу. Нөгөө одоо л нэг сошиалаар яригадаад байгаа нэг хамт арх uuсан байж болзгүй гэдэг нэг багшийн нэр яваад байгаа шүү дээ. Тэр багшийн зургийг надад үзүүлж байгаа. Энэ хүнийг таних уу гэд. Өдөр 14 цаг. Тий 14 цаг. Тэгээ би тухайн үед тэр багшийг харсан чи угаасаа л пара хөнгөн атлетикийн багш тасгаж өгдөг Батторж гэдэг хүн байгаа байхгүй. Тэгээ тэрнтэй ч би өөрөө бас байнга хамтарч ажиллаг. Танд наад чи манай нөхрийн бараг багш нь хүн штэ. Тэгсэн чи тэгвэл энэ хоёр хамт явсан юм шиг байна. Энэ багшийн утсан ч холбогдохгүй байна гэнэ байцаагч маань тэгж хэлээ явж байгаа. Тэгснэ гарахтаа за болроо нөхөр чи удахгүй олдчих байхаа гэж хэлээд гарсан байхгүй. Тэгээ би чинь тухайн үед бүр айгүй баярлж байгаа. Нөө цагдаа тэгээд байгаа шүү дээ тий. Азаа. Тэгээ байжсэн чинь 7 сарын 8-нд өдөр яг хөө манай яамны газрын дарга маань 8 цагт мэдсэн байсан байлээ дээ өглөө эрт. Тэгээ надад нөгөө хүмүүс яаж хэлэхээ мэдэхгүй. Тэгээд намайг гэртээ байжсэн чинь манай ажилтны 2 3 хүн манад ирж ийна гэж уцчих. Тэгээ яг хөө ийм хэцүү юм болсныг мэдсэн учраас зүгээр хань болох гэж явж байгаа юм бах гэсэн чинь яг тэр одоо ажлын маань хүмүүсийг ороод ирэх үед миний уцт дугаарлаа. Аваад ирсэн чинь сонгоны ахын дүүргийн цагдаагаас ярьж ийна. Ирж байцаалт өгөө гэд намайг тэгчих. Тэгээ би ч нөгөө замдаа нөхрийгөө олдсон байх гэж удаад амар баярлал явж байгаа байхгүй. Тэгээ бараг за чамаагдаал гэсэн юм бодсон л энийгэл явж байгаа шүү дээ. Тэгээд очисон чинь нөгөө ханамсалтай юм болсон байна. Ажлын байран дээр өнгөрсөн байна гэдэг чинь. Тэгээ яа хараад игдэм бэ 19 хоног та нар чинь гадуур гараа явцсан гэж надад хэлэл ингэ яваадсэн биз дээ гэж. Лифт тасч байгаад лифтний доош ингээд яваад унсан байна. Тэгээ 19 хоног тэр дор бүр ингээд өтөж өмгөртлээ байцсан. Ямар шинжилгээ их боломжгүй. хоног тий. Одоо нөгөө аимшиг кино минь дээр гардаг штэ нөгөө мөмэй болцсон хүмүүс нүдгүү хамааргүй болцсон тий. Бүр тийм амар хэм байдалтай болоод тэр хүний одоо
мах гэдэг зүйл байхгүй болоод бүр ингээд байж болох бүх нөхцөлөөр нь үт яваад орсон тийм аимшиг байдалтай болгосныхоо дараа компани гаргаж өгсөн байхгүй. Тэгээд тийм аимшиг байдалтай зохицыг хүлээж авчиад би 7 сарын 8-наас хойш тухайн үед шууд цагдаа дээрээс тэр мэдээг сонсоод би муураад унсан. Яаж гэртээ ирсэн одоо ч гэсэн санд. Тийм мэдээж би гарахтаа тэр цагдаа нарт гомдолтой байна гэж хэлээд гарсан юм шиг байгаа. Тийм мэдээж тийм амар болцсон зохицыг бид нэр одоо нэг үнэг те чандралгаас өөр аргагүй байсан байхгүй. Тэгээд 7 сарын 9-нд нь цанганы цагдаараа яриад чандарлуулах гэсэн юм аа гэж хэлжсэн. Тэгээ манай хадам ээж, хадам дүү, манай ах гурав очиод манай нөхрийн ажил дээр нь байсан юмыг өмс нас орох үедээ хэрэгжүүлсэн эд зүйлсийг олгоод нөгөө станцнд хөөрн бүх зүйл нь Германд нь байгаа байхгүй. Тэгээд хамгийн одоо нэг бас сонин учир битүүлэг зүйл нь тэр станц доор унсан ч гэсэн дуурхал юм байлаа л дээ. Тэгэхээр тэр компани бол тэр хүнийг тэр доор унсан гэдгийг мэдээгүй байх ямар ч тийм юу байхгүй. Тэгээ миний зүгээр одоо би чи өөрөө 7 сарын 8-наас хойш тэр нөхрийгөө ингэж өдөх хүртлээ баг өдрийн 3-4 удаа муурч унаал. Тэгээ тэр болгондоо түргэн дууддаг тийм байдалтай болсон. Уулнаад өрөөсөө тэгэж муурч унах нь битгийл зөргөч өвддөггүй тийм байсан юм чинь. Тэгээ яг хөө тийм амар мэдээ сонсоод тийм амар шокын байдалтай байгаа. Тухайн үед бол манайх нөгөө ам бүл цөөхөн учраас ишээ тийш яг ингэж анхаал тавиад яваад ах боломж байхгүй. Тэгэл би чинь тэр зохицыг тэнцэн ингээл шандаруулах зөвшөөрөл аваад шандаруулаад ер нь тэгэл хамаг юм тэгээ болчих юм байгаад гэсэн ойлголттой байсан. Тэгээ хамгийн аимшигтай манай хадам ээжийг, манай ахыг, тэр манай хадам дүү гурвыг очиод нөгөө талигчийн юмнуудыг хүлээж авах гээд очсон чинь юмнуудыг өгөхгүй гэж байгаа байхгүй. Өгөхгүй ингээд энэ хаалга дээр чи тэр хаалга дээр чи иргээд яриадсан гэсэн. Тэгээ нөгөө гурав маань үгүй чи яагаад гам би хүүгийнхаа ямиг авъя гэд манай хадам ээж тэсгэл алдаад тэгсэн чинь өнгөрсөн хүний ямиг аваад авах гээд очиж байхад өөдөөс нь нөгөө л станцл хүрээ нэгч байгаа байхгүй. Тийм хүн үнтэй аим тэнд яригдчихсэн байгаа байхгүй. Станцл хүрээ өгчөөд хүнийхээ ямиг аваа гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ ажил явдлаар нь тэр компани ямар ч удирдлага ирээгүй. Зүгээр нэг харуулын одоо тэр ээжийн ахлагч гэдэг юм. Над руу ярьсан хүнүүд ерөөсөө ирэхгүй байгаа юм л та. Өөр ээжийн ахлахууд нь хурж ирээд тэгээ хүн дөрмжиж байгаа юм шиг сарынхан цалин гэж нэг 800 мянган төгрөг авчирч өгчөөл явж исэн. Тэгээ энэ бод угаасаа ингээд ихнээсээ агуулад нөгөө Монгол улсад хөгжлийн бэрхшээлтэй хүн болж төрснийхөө горыг л би идлээд яваад андаад гэсэн мэдрэмжийг надад төрүүлээд яваад байгаа байхгүй. Зүгээр нэг гэр бүл байсан бол ядаж тэр компани удирдлагууд ирээд өөрчлөлт гойцлээсэн байх гэж бодсон л доо. Тэгээ яг хуу энэ хэрэг явдал маань ингээд сонгоны архан дүүргийн цагдаа дээр ингээд шийдчихэд ирж байгаа. Тэгээ тухайн үед бол надад ямар ч ухаан мэдэрдэг авахгүй. Ажил явдал дуусны дараа очиж мэдүүлгээ өгсөн. Тэгээ ер нь энэ 7 сарын 8 гэдэг чинь өөрөө бас яг нөгөө амралт таарсан хүмүүс ингээд амрал зугаалгаад наадам гэдэг ингээд бүр хамаг юм ингээд хаацсан ч гэдэг юм шүүх эмгийн ажилтнууд нь ч гэсэн ингээд амраад явсан тийм үе таарчиж байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг ажлынхаа байран дээр тэр хариуцдаг байрныхаа лифтний доошоо унаад нас орсон байна тийм. Гэтэл тэр компани яагаад тэр ажлын байран дээр хүрээд хайдаггүй? Юу ч хайгаагүй юм тийм үү Болороо? Хайгаагүй. Оршин суугчид харсан гэсэн мэдээллээр л над руу ярьж байгаа юм. Тэгээ би чинь угаасаа тэр том компани, тэр том байгууллага өчнөө камер байхад тэрийг харчаад мэдчихэд над руу тэгж хэлж ийн л гэж би ойлгох шүү дээ. Тэгээ бүр ингээд бүх гараа явцсан гэдэгт нь бат итгэлтэй надаас юм аа нэхэдсэн юм чинь. Тэгээ бид хоёр ингээд яг сонгоны архан дүүргийн цагдаа дээр хамгийн анх бид хоёр ч гэж би өмгөөлөгчтэйгээ очиод мэдүүлэг өгсөн. Тэгэхэд яг нөгөө цагдаа маань ингээд надаас асууж байгаа юм. Тэгээд мэдүүлэг өгөх тэр үед хамгийн гол нь тэр цагдаа маань өөрөө надаас асуусан л та чи нөхрийгөө яаж өнгөрсөн гэж бодож ийн гэд. Яг тухайн үед нөгөө хэргийн газар ажилласан мөртлөө манай нөхрийг хэдэн давхраас унсан гэдгийг нь олж тогтоож чадахгүй байсан байгаа байхгүй. Тэгээ би яаж мэдхэвдээ би ямар хажууд нь дэм лаб бариад зогсчихсан биш. Та нар л надад мэдээж их өөргийг хийж гүйцэтгэж байгаа юм байгаа зү тэгээд. Тэгээд тухайн үед 7 сарын 17-нд очиход
Манай эрүүгийн өмгөөд их маань нөгөө зогссны байрлалын зургийг харчаад маргааш нь надад ирээд за Болороо би бас нөгөө айгу санаа зовжсэн л та хэдэн хоног тэр дор тарчилж хөвцсөн бол гэв. Тэр бүр ингээд сээж зүсээд унтаж чадахгүй тий. Тэгээд чинь манай өмгөөлөгч маргааш нь ирсээ за Болороо ер нь нөгөө газар дээр л шууд нам явахаар байрлалаар болцсон байлээ. Тийм болохоор чи бас тийм юм дээр битгий бас тэгтээ нэг юм дээр ч гэсэн 50 нэг юм дээр ч гэсэн ядаж 50 байгаарэ гэж хэлжсэн байхгүй. Тэгээд тэр 7 сарын 17-нд мэдээлэл өгж явах үед тэр байцаагч танаа нөхөр бол ерөөсөө уугаагүй байлээ гэжсэн байхгүй. Одоо тэр хамгийн гол миний нөхрийг архинд хоолой. За яг тэр хэрэг дээр нь очсон урдан байцаагч. Аха. Тэгээ уугаагүй байсан тэр багштайгаа уулзсан камерын бичлэгийг үзсэн. Багштаа л яг авч өгсөн байлээ хөөхий гэдэг жаа байхгүй. Тэгээ орой 9 цагийн үед хүүхдүүдтэй гадаа гар бөмбөг тоглоод гүйжсэн байлээ. Өдөр 5 цагийн үед лифтнээс хүн гаргасан байлээ гэдэг чинь. За тэгээ би намайг өмгөөлөгчтэйгөө ээжтэйгээ ингээд яваад очиход тэр цагдаагийн яг тэр ширээн дээр нэг юм борд дэвтэр байгаадсэн. Энэ юун дэвтэр юм бэ гэсэн чинь рапортын дэвтрээ гэж байхгүй. Тухайн ээжэнд гарч ирсэн хүмүүс ажиллаа бичдэг. Тэгээ би за энэ рапортын дээр чинь бусад хамгаалагчид ч гэсэн ингэж ажил өргөтөнд байхгүй ч гэсэн лифт засаж хүн гаргадаг юм байсан байна гэсэн чинь байсан гэдэг ч байгаа байхгүй. Хамгаалагч хүн лифт засах ёсгүй. Ямар ч шигүүрэг байхгүй. Тэр байгууллага чинь өөрөө уг нь мэргэжлийн лифтчтэй байх ёстой. Ер нь ямар ч байр тий. Тэгээ тийм үүрэг гүйцэтгэдэг байсан. Тэгээ тийм үүрэг гүйцэтгэж байгаа л ер нь амьсчиж байгаа байхгүй. За тэгэд эрүүл байсан гэж байцаагч хэлсэн тий. Хөрхийн өдөр багштай бол арх авчихсан. Өдөөс хойш лифт гацхаар лифтнээс хүмүүсийг гаргаад тэр орцны хүүхдүүдтэй тоглоод гадаа байжсэн. Гэтэл өнөөдөр одоо талигачиг 2.4 юуны согтолттой гэж байгаа. За 2.4 гэдгийг бол судлаад үзэхээр гүн согтолт юм билээ шүү дээ. Маш гүн согтолт. Гэнт энэ тоо хаанаас гараад ирсэн бэ? Энэ нөгөө задлан шинжилгээ хийж чадаагүй шүү дээ. Задлан бол хийсэн. Хийсэн юм уу тий? Зогцноос нөгөө чандралгаас өмнө бүх юунаас нь дээжийг авч үздэг. Тэгээ ер нь бол ингэсэн 7 сарын 17-нд л одоо бидрийг анх одоо яг сүүлд нөгөө 10 сарын 18-нд бид нар хамаг хавц хэрэгтэйгээ танилцаад ээж бит хоёр угаасаа нөгөө талын шийдвэр гарч байгаа нь ойлгомжтой учраас гээд бит хоёр хамаг баримтнуудаа өөрсдөө ингээ нууцаар зургийг аваад өөрсдөндөө үлдээсэн. Тэгээ тэр үед танилцж хахад миний бүр одоо ингээд хамгийн одоо зэв хүрээж гэх юм уу те би одоо бүтэн 1 сар нөхрийгөө яаж явж байгаа тийшээ унтсан бол гэж айгүй олон таамаг төсөөлээд тэр болгондоо хямарж исэн байхгүй. Тэгэхэд намайг хамгийн анх одоо очиж мэдээлэл өгдөг өдөр одоо энэ дээр байна те нөгөө юм маань байцаагч маань камерын бичлэг байгаа гэдгийг мэдсэн байсан байгаа байхгүй юу. За тэр нөгөө орц буюу орцны гадаа байсан. Бүх камерын бичлэг ингээд хамаад авцсан те. Тэрийг ингээд хүлээж авсан тийм баримт нь байгаа байхгүй юу. Тэр хавц зэрэгтэй танилцаад тэгээд 7 сарын 18-ны өдөр тэр мөрдөн байцаагч маань манай нөхрийг ажил үргийг гүйцэтгэж ягаад доошоо хөл адаж унсан байна гэдгийг мэдээд авсан байна. Тэгсэн мөртлөө бүтэн 1 сар буюу 8 сарын 17-ноос 7 хүртэл биднэрт камерын бичлэг байгаа гэдгийг юу ч хэлээгүй. Бид нар ингээд зогсны байрлалыг харчаад би өөрөө 8 сарын 5-ны өдөр бүр задлангийн одоо тэр дүгнэлт гарсан өдөр нь өөрөө гүйж очиж жагаад зогсны байрлалыг харьяа гэж хэлж байгаад байрлалыг харсан. Үнэхээр унаал шууд ингээд газар дээр нас барахаар байдалтай харагдчихсан. Тэгтэл нөгөө задлангийн дүгнэлтээр чинь ходоод нь хоосон гараад. Ходоод нь хоосон гарна гэдэг маань тэр хүн доор хаяж 24 цаг тэр доор амьд байсан байж тарж байгаа. Тэгэхээр ингээд зогсны байрлал шинжилгээний дүгнэлт хоёр хоорондоо зөрүүд. За дээрэс нь архины хэмжээ гэсэн чинь 2.4 гэж байна. Тэгээ би бол тухайн үед нэг 2.4 гэдэг маань хүнд нөгөө байх ёстой нэг хэмжээ байдаг шүү дээ. Тэрийг юм байх гэж бодоод нэг анзаараагүй тоогоогүй. Гэтэл нөгөө 2.4 гэдэг чинь судлаад байсан чинь хүн өөрийнхөө хөдөлгөөнийг хянах чадваргүй. Одоо ер нь бол тасралтын өмнөх зэрэг байдалтай согтуу юм билээ шүү дээ. Тийм байдалтай ажиллаа ингэж өөрөө дурандаа тэр ажлыг хийж байгаа л тэгэл тэр доошоо ингээд унтсан гэсэн байдлаар л манай нөхрийг ингэж буруутгаж энэ хэргийг хаахаар болж байгаа байхгүй. За Болороо манай нэвтрүүлэгт эрэхтэй нэг бичлэг авчирсан. За энэ бол нууцаар бичсэн бичлэг. Одоо яг тэр Болороогийн талигаач нөхрийг яг тэр нас барахын өмнөх сүүлчийн бичлэг байгаа. За тэгэд найруулагч дэлгэцэн дөг. Болороо битэр тэрэн дээр тайлбарлаж ярьсны дараа энэ зурган дээр хоёулаа тайлбарлая. За дэлгэцэн дөгөөд камер сайн барьчаарай.
За явуулчих. За одоо энэ хүмүүс ингээд яваад өнгөрч байгаа. За тэнд нэг олс татцсан байгаа зү тэр нэг хашлагны хажууд. За одоо талигач гүүн тэр цаанаас машинуудын цаанаас. Гүүж гарч ирнэ. Яваагүй нэ тэ. За энэ гүүгээд гарлаа. За энэ бол яг ч согтуу хүн биш байгаа байхгүй. Тэр гүүснэг за үзэгчдэд дахиад үзүүлнэ. За одоо ингээд энэ дээшээ лифтэнд гараад ирсэн. Одоо ингээд лифт рүү хүн орох гэж байгаа байдал. Гацсны шал. За лифт ингээд гацсан. Одоо тэр Болороогийн нөхөр гүүгээ явуулчлаа. Саяны энэ нөгөө нуу за энэ хүүхэд ингээд лифт гацсан гэдгийг ингээд тэр хоёр анивчаад байгаа байхгүй юу? За одоо харж байгаарай. За буцаад ирлээ. За ингээд лифтийг тэр дээдлийн хаалгаар онгойлгох гэж байгаад зүүн гараараа дэлхүүрдэж онгойлгоод баруун гараараа тэр дээшээ дэлхүүрдэж онгойлгоод энэ бол нөө яг компьютер дээрээс нь бол харагдчихсан аа тий. Энэ нөгөө нууцаар бичсэн бичлэг учраас манай үзэгчид бас уучлаарай ингээд яагаад байгаа шүү. За ингээд харгуулчих чам тий. Ингээд бүх юм. За найруулагч дүрсэн авчих. Тэгээд ингээд одоо тэр одоо гадаа саад руу гүйж байгаа байдал. За тэр нэг ингээд татцсан олсон доогуур гүүгээд гарч байгаа бол яагаад ч согтуу тасралтын байдалтай хүн тийм хурдан гүүгээ тэр олсон дундор гараа явахгүй. За дээрэс нь тэр орцон дотор гүйж ирээ тэр лифтийг онгойлгож байгаа буцаж ирж байгаа дүрсүүдийг үзэгчэд ажигласан баг. Хэрвээ ажиглаг бол за дахиад нэг өгчээ тэхүү. Энэ хэргийн хамгийн чухал баримт байхгүй юу? Тэгэхээр ингээд Болороо битээр ярьжээ. Энийг ингээд дэлгэцээ дүүрээ өчгтөө найруулагч. Студид биш дэлгэцээ дүүргээд өч. За. Тэгээ одоо ингээд тэр явган гашааг харж байгаа саад. За тэрний цаагаар ингээд утас олс татцсан байгаа. Тэгээд ийшээ ингээд одоо 2.4 гэдэг чинь гүн согтолттой хүн ингээ гүгээд хараа. Одоо тэр осон доор гараа авчлаа. За ингээд одоо энэ одоо лифтэн доторх камер тий шалгаж байгаа юм. Тий. Лифт гаснаас шалгаж байгаа тий Болороо? Тий. Одоо тэр урдаа байгаа хоёр хүнийг бол ямар ч тийм шөргөх юмгүйгээр инженеэр ингэ зөрөөд. Тий. Тэгээ тийшээ гүүгээд явчихж байгаа. Одоо медигаасаа очиж дэлхүүрээ авах гээд явж байгаа. За. Медик гэдэг нь бол эдний компанид ажилладаг ажилтан тийм үү? За одоо буцаад ирнэ. За энэ хүүхэд ингээд лифт гацсан учраас дарж агаад яваад өгч байгаа. За ингээд буцаа хүрээд ирж. За одоо ингээд нөгөө лифтээ засах гэж байна тий. Энэ нөгөө зүүн гараараа дээдлэлт нь байдаг дэлхүүрийг эргүүлээд дэлхүүрдэж эргүүлээд баруун гараараа нөгөө дардаг товчон дээр нь дараад хоёр гараараа ингээд хоёр гарын ажиллагаа байж хийгддэг. Тийм байна. Тэгээд одоо энэ байцаагч болдог хүн наад компьютер дээр тайлбарлаад байна тий. Тайлбарлаж өгч байгаа. Энэ компьютер дээр дүрсэн дээр бол айгу тод үстэй. За ингээд харанхуй дүрсэн нь бол бид нарт ингээд энэс хоошо бичлэг байхгүй тийм үү? За найруулагч дүрсэн авчих. Тэр өгч. За. Ийм юм болсон. За энэ бичлэг одоо тэр хишиг ариун гэдэг компани камерт байсан бичлэг тийм үү? 19-ны шөнө алга болсон гэдэг байгаа шүү дээ. Тэгээ 20-нд чам руу уцаар ирсэн гэдэг. Тэгвэл бүхэл бүтэн ажилтнаа алга болчиход байхад яагаад энэ компани камера шүүгэг юм бэ гэсэн асуулт гарч ирж байна. Харин тэр л бүр айгүй сонирн байна. Тэгээ ингэсэн ер нь бол ингээд камерын бичлэг үзлээ. Бид нар ингээд холбогдох бүх баримтуудыг харахад манай нөхрийн арх уугаагүй гэдэг нь бол бүр ингээд илт байгаа байхгүй. Дээрэс нь энэ компани болон цагдаагийн зүгээс мэргэжлийн янтраа бүрдүүлж өгсөн материал нь өөрөө манай хүн одоо маш их хэмжээний согтолтой байсан учраас өөрөө бараг дурандаа тэр лифтийг засаад тэгжгаад унтсан байна гэсэн ийм л дүгнэлт гаргаад ирсэн. Бүх юмыг талигач юм буруу болж байна тий. Одоо тэгэхээр хоёулаа энэ зурган дээр харуулж тий. За нөө манай үзэгчид ойлгоорой Болороо маань ингэж барьж үзүүлэх боломжгүй учраас би тусланаа. Ер нь бол яг хөө энэ дээр ингээд 50B за камер энэ ийшээ хараарай. За 50B байр гэж байгаа. Энэ болохоор нөгөө хамгийн сүүлд миний нөхөртэй ууцаар яриад лифт гацчлаа, ирээд янзлаа, дэлхүүр аваа гэж ясан медгийнх нь гэр нь 50B байранд. За медг нь болохоор хишиг ариуны ажил. Хишиг ариун компани одоо зүгээр л тэр жижигөр одоо бүх юм энд гүйцэтгэдэг тийм хүн. Энэ хараа манай үзэгчид энийг уншиж байна уу? 50B байрны хамгийн хойд оролц руу 23 цаг 29 минут 8 секундэд ороод 23 цаг 29 минут 26 секундэд буцаж гарч ирж гүйсэн байдалтай 50B байрны хамгийн урд орц руу гүйж
камераас гарав гэж байгаа байхгүй юу? А тэгэхээр тэгээд хадаа энэ бол мэдэг гэдэг хүнээсээ дэлгүүр авч байгаа. А тэгэн гутаа одоо тэр залгсан дугаарыг та харуулаа. Хамгийн сүүлд манай нөхөр маань нас барахаасаа өмнө за энэ нас барахаасаа өмнө яг энэ мэдэг гихчтэйгээ 23 цаг 13 минутанд хамгийн сүүлд ярьсан байгаа юм. А гэтэл энэ камерын бичлэгний одоо саяны тэр тайлбарн дээр болохоор хамгийн сүүлд 23 цаг 30 минутанд гар утас бололтой зүйл одоо яг доотлохын тайлбар. Гар утас бололтой зүйлийг зүүн чихэн дээрээ тавиад ярьж гинэ гэсэн байгаа. Аха. За энэ байна. Тэгтэл манай нөхөр ч нөгөө 2 утас барьдаг. Тэгээ 2 утасныхын дугаарыг шүлгэхэд 23 энэ дугаар гарч ирж байгаа тийм үү? 23:30-д ярьсан ямар ч дуулаг байхгүй байгаа. Тэгээ ээж бид хоёр өөрсдөө гэртээ ирээд энийг ингээд ухаад хараад исэн чинь нөгөө эдний нэхэд исэн алдартай станц чинь аман дээрээ барьж ярьдаг биш чихэн дээрээ барьж ярьдаг G-Mobile-ийн утсан станц байгаа. Ингэж ярьдаг. Тэгэхээр энэ нөхөр маань бол өөрөө дурандаа хийгээгүй лифт гацсан байна гэд ээжийн ахлагчаасаа зааварчилгаа авсныг гэрчилж байгаа. Тийм байна. Одоо жишээ нь энэ мэдгийнх рүү орж түлхүүр авсныг энэ камерын бичлэг гэрчилж байна. За станцаар зааварчилгаа авч байгааг энэ камерын 23 цаг 30 минутанд уцаар яриад явжсэн гэсэн юм гэрчилж байгаа. Тэгэхээр тэр компани зүгээс манай гэрийнхэнд хилээд байгаа нэг зүйл нь бид нар мэдээгүй гэж байгаа байхгүй юу? Мэдхийн дэдэр мэдчихсэн. Мэдхийн дэдэр мэдж байгаа. Хамгийн сүүлд төрөсөн мэдэг яагаад тэгвэл өөрөөс нь төлхөр авснаас хойш алга болчиход байна гэж бодож болоогүй. Яагаад 23 цаг 30 минутанд зааварчилгаа өгсөн тэр бадамд орж гээд над руу байнгын уцас тэр станц төлхөр нэхэж дарамтлаад байсан хүн мэдэж болдгүй. Бүхэл бүтэн энэ компанид камерын инженер хийдэг Мөнх хоёр гэдэг хүн байгаа байхгүй юу? Тэр хүний ганц өргөч нь камерын бичлэгийг хянаа сууж байгаа шүү дээ. Тэд яагаад энэ 3 хүн мэдгүй гэж хэлээд байгаа юм? Яагаад заавал 19 хоногийн дараа ямар шинжилгээ хийх боломжгүй болгосныхоо дараа гаргаж ирж байгаа юм бэ гэдг л өөрөө айгүй сонирм. Тэгээд одоо хамгийн бүр нэг инээдтэй нэг зүйл нь нөгөө надаас станц төлхөр нэхэж яриад намайг одоо ерөөс амар заяа үзүүлэхгүй байсан над бадам тож гэдэг хүнээс чинь миний нөхрийн хэрглэжсэн утас гарч ирж байгаа. Одоо манай нөхөр одоо сая тэр медгас төлхөр очиж авахдаа Путин дотроо буюу ширээн дээрээ тэр S6 утсаа үлдээчихэд явсан байгаа байхгүй. Нөгөө Nokia нь болохоор байнгын Германд нь явж яадаг. Тэгээд нөгөө S6 утас нь үзлэгээр ерөөсө гарч ирээгүй. Олдохгүй. Тэгээ бид нар яг би болохоор дотроо ядаж тэр утсан дээрээ тэр доор унчаад бид нарт ингээд захиж хэлэх үгээ voice дээр нь хийгээд үлдээсэн байж магадгүй гэсэн итгэл төрөөд тэрийг одоо олоод өгөөч гэдэг хүсэлтийг бол тэр цагдаагийн байгууллагад тавьж ирсэн. Тэгэхэд тэр цагдаа ингээд хамгийн одоо 7 сарын 23-нд энэ утас нь олцчлоо гэд намайг ирж аваа гэж. Тэгээ очиод авах гэсэн чинь бүх юм энэ форматлсан. Тэгээд ингээ аз ойлж харсан чинь Facebook татцсан байгаа байхгүй. Тэгээ би симээ хийж үзээд Facebook руу н орсон чинь нөгөө бадам дож гэдэг хүн барьжсэн байгаа. Тэр бадам дөрж юу хийдгийг тэд? Ээлжийн ахлах одоо ингээ тэр үцэг хулгайлцсан тэр хооронд бас амжаад. Тэгээ одоо тэр чинь ингэж байгаа байхгүй хамгийн муухай дөрнжсэн зүйл нь манай нөхрийн тэр S6 дотор нь мобигийнхэн дугаар байдаг. Бид хоёр хос дугаартай. Тэгээ би мобигийнхэн дугаарыг моби дээр очиж шүүлгсэн чинь энэ хүн бүр ингээ барьж явахдаа 24-ний өдөр эхнэрлүүгээ залгаж ирсэн байгаа юм чинь миний нөхрийн утсаар өөрлөгөө нэгж явуулсан байгаа аахгүй юу. Тэр бүх юм нь гараад ирж байгаа шүү дээ. Тэгээ энэ бол нэр зүгээр л ингээ доромжилж байгаагийн нэг шинж байхгүй. Зүгээр л доромжилж байна те. Тэгээд хамгийн амар нь одоо тэр чинь хүний утсыг авчлаа тий. Надад одоо 2 утас нь байхгүй нэгэ манай ах маань угаасаа тэр байхгүй байгаа юм чинь байхгүй л гэж хэлж. Тэгэхээр тэр хүн өөрөө утсыг барьсан. Дээрээс нь ингээд хамгийн сүүлд өөрөөс нь зааварчилгаа аваад ингээд явж хахад ерөөсөө тэр хүнийг ингэж тэр дор унтсан байгааг мэдгүй байх ямар ч үндэс байхгүй. Тэгээ ээж бит хоёрын нэг одоо тэр компаниас өнөөдрийг хүртэлх хүсээд байсан нэг зүйл нь мэдээгүй байх ямар ч үндэс байхгүй. Санаатаагаар та бүхэн баг ийм болгочиад ямар ч шинжилгээ хийх үндэсгүй болгосныхоо дараа гаргаж ирчихэд миний нөхөрт одоо тэгээ адгийн архичин байсан юм шиг хэргийг тохих гээд байна. Битгий ингээрээ манай гэр бүл мөнгөнөөс илүү нэр төрөө эрхэмлдэг учраас хэрвээ та нарыг яг ийм байдалтайгаар миний нөхрийн хэргийг хаах юм бол бит хоёр өстой хөлөө хөрөх газараа явж байгаа. Ямар ч хэсэн нэр төрийн цэвэрлж авна гэд эрх бодлогод нь хэлдэг байсан. Тэгээд би яг тэр компани удирдлагуудаас болон компани дээр ажилчдаас нь эргэт нь асуудаг байсан байхгүй.
танаа тэр станц чинь хэдэн метр дотор ингээд барих вэ гэсэн чинь гар утас байгаа сүлжээ болгон байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр одоо станцаараа ингээд ярахад тэр доор унтсан байхад нь дуурж л байсан гэсэн үг байхгүй. Тэр станц эвдрээгүй зүгээр яг цэнэгэн дуусаад тухайн үед 7 сарын 9-нд гаргаж өгөхөд цэнэгэн дууссан байдалтай л байгаа. Тэгэхээр хишиг ариун компанитай ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаах хүүгийн их болт холбоотой гэдгийг та бас өмнө хэлж байсан. Энэ үнэхээр үний юм уу? Та энэ дээр тайлбар өгөөч. Яг энэ хишиг ариун гэдэг компани өөрөө айгүй том компани гэдэг ер нь над дээр одоо ирж дэмжиж байгаа гарын сүзөрж байгаа хүн болгон ардан Зандаах хүүгийн их болт байгаа шүү гэд хэлжсэн. Тэг мэдээж одоо ирж байгаа хүмүүсийн 90% тэгээд хаа би үнэхээр л одоо тийм юм байх гэж бодоод яваад байсан. Тэгээ яг өөрөө ингээд нарийн судлаад үзсэн чинь энэ манай өөрөө бас ард нь өөр улстарч өөр хүн байсан байлээ. Тэгэхээр Зандаах хүүгийн инх болт байдгийн байлээ гэдэг мэдээллийг бас тараас нь миний буруу юм байлээ. Үнэхээр нөгөө сайн судалж үзээгүй байгаад мэдээлэл тараагаад хүний бас нэр төр халдсан болчоо гэдэг өөрөө би бас дараа нь ээжтэйгээ яриад суужсэн л та. Компани зүгээс ямар байв? Яаж тантай хандсан бэ? Харьцсан бэ? Ер нь бол компани удирдлага гэдэг хүмүүс бол 7 сарын 23-нд анх хийж байгаа. Яг нэг хүн улс төрд явдаг юм байна. Тэгээ өөрийнхөө одоо улс төрийн карьерийг бодсондоо ч юм уу манайд тэгж ирсэн л дээ. Тэгээ ирэх болгонд нь ээж бит хоёр хүн ёсоор уучлахгүй гооч гэдэг асуудлыг л ярьдаг байсан. Өмнөөс нь хэлдэг байсан. Тэгэхэд ирэх болгондоо бит хоёр төгдөгөөс хариулт нь албан ёсны хариу гаргая гэж. Өөрчлөлт гуйхгүй л яваад байна. Тийм, гуйхгүй. Бүхэл бүтэн 4 сар өнгөрчөөд хаад те. Албан ёсны хариу гарга гэдэг маань одоо ингээд харахаар бүх юм яг тэр компани зурсан зургаар явчихж байгаа байхгүй. Миний нөхөр арх үйсэн байсан. Архныхаа халуун тэр ажлыг өөрөө дурандаа хийсэн байсан тий. Тэгээ одоо тэр компани зүгээс одоо ингэ хичээсэн юм шиг байгаа. Албан ёсны уучлахгүй бах та. Хичнээн энэ хүүхний нөхөр өөрөө ингээд буруугаасаа болж өнгөрсөн ч гэсэн манай компани зүгээс уучлахгүй энэ бид нар хаяхгүй гэсэн байдлаар ингэж ярих чийсэн юм шиг байгаа. Ээж бит хоёрын хувьд л тэрийг хүлээн зөвшөөрөхгүй л тий. За нэгдүгээр тал тэр байгаа. Хоёрдугаар гэх юм бол тэр сонгон анхны дүүргээс би яагаад энэ хэргийг татуулах гээд яваад байгаа вэхээр бид нар хамгийн анх тэр 8 сарын 5-нд садлан шинжилгээний одоо дүгнэлттэй танилцах гээд очиход тэр цагта бүхэл бүтэн одоо тэр хэргийн ер нь бол хамгийн чухал баримт болох задлангийн дүгнэлтийг хайгаад толоогүй байхгүй. Задлангийнхаа дүгнэлтийг үү? Тий. Хавцас тэрэг дотор нь байхгүй. Зөвхөн одоо эргэн тойрны шорооноос нь авсан биохимийн шинжилгээ хийсэн дүгнэлт нь хавцас тэрэг дотроо хаяг цогцос хийсэн дүгнэлт нь байхгүй байна. Тэгээд бүр 30 минут ирж хагаа. Тэгээд тэрнээс эхлээд бид нарт ингээд сэжиг төрөөд эхэлсэн байхгүй юу? За ер нь бол хаашаа хэлбэгээд байна гэд тэ. Тэгээ бид нар ингээд хажууд нь ингээд харалж очиод шаал өөр ингээд хойтлынхоо цонхны тавцсан дээрс өө нэр энд байгаа штэ гараад ирж байгаа. Тэр уул нь өөрөө маш нууц баримт байх ёстой байдал. Барин ингээд дурын нэг хүн авч уншаад танилцчихдаг ийм л байдал таваа. Тэгээ цогцны дүгнэлтнээс харахад нас орсон хугацаа үйл тогтоох боломжгүй нэ гэж байгаа юм. Тэгсэн мөртлөө архины хэмжээ амар өндөр гарсан. Тэр өөрөө ингээд бид нар ингээд эхнээсээ ахуудаа тэр компани болон тэр одоо цагдаагийн ажилтан те бүхэл бүтэн 1 сарын дараа бид нарт камерын имжлэг байгаа гэж хэлээд гэхдээ 8 сарын 17-нд камерын имжлэг байгаа гэж хэлсэн ч гэсэн бид нарт үзүүлээгүй. 10 сарын 18-нд одоо мэргэжлийн хэмжээний дүгнэлттэй танилцахтаа камерынхаа бичлэгийг үзэж байгаа байхгүй юу? Гэтэл бас нэг одоо с ิจ гтэй зүйл нь 10 сарын 4-нд мэргэжлийн хэмжээний дүгнэлт гарсан юм байл явуулна. Гэтэл бид нар мэдээгүй бүхэл бүтэн 14 хоногийн дараа мэргэжлийн хэмжээний дүгнэлттэй танилцж байгаа. Гэтэл 10 сарын 14-ний өдөр тэр компанийн хүмүүс нь манад ирэхдээ мэргэжлийн хэмжээний дүгнэлт гарсан танилцсан бидтэй гэж байгаа байхгүй. Яагаад хохирогч талаас өмнө хариуцагч тал нь мэдсэн байх ёстой юм бэ? Тэгээ яг хөө тэрнээс эхлээд ээж бит хоёр одоо ер нь хоёлаа өөртөөгөө судалж яснараа явж яснараа явъя гэдгээрээ яваад яг тэр одоо 10 сарын 18-нд хавц тэрэгтэй танилцахтаа бүх баримтнуудаа ингээд нууцаар зургийг аваад өөртөө одоо энэ хэргийг хаараас явахгүй бол яг одоо манай нөхрийн буруутай гэж дуусгах байгаа. Тэгээ бит хоёр ингээд ерөөдөө ингээд олон нийтэд энэ хэргийг ил болгоё. Ямар ч байсан хэргийг задлаа. Өөртөөхөө бит хоёр одоо чадах хэмжээ хүртэл яваад үзье гэж байгаа. Ер нь нөхрийнхөө нэр дүрийг сэргийлгэе гэдэг. Таны ярьснаас дүгнэхэд за эхлээд эрүүл байсныг цагдаа хэлсэн. Тэр цагдаа энэ хэргийг шалгасан уу эсвэл өөр цагдаа шалгаа явуулсан уу? Тэр цагдаа өөрөө шалгаж байгаа. Одоо тэр өөрөө шалгаж байгаа. Тэгсэн хэрнээ одоо тэр 2.4
юуны зэргийн согтолттой гэдэг юу гэж байгаа юм тэр цагт? Яг хөө тухайн үед л бид хоёр нөгөө өөрсдөө 2.4 гэдгийг мэдэхгүй байсан учраас тухайн үед асуугаагүй байхгүй. Тэгээд бид нар дараа нь ингээ 2.4 гэдгийг ингээ өмгөөлөгч энтрээс асуугаад тэднээс ингээ мэрэгшээ нам уншсан чинь хүүшин энэ бүр хөдөлгөөнөө хянах чадваргүй юм биш үү гэдээ харж байгаа. Тэгтэл тухайн үед болохоор цагдаа эхлээд нөгөө арх уугаагүй гэжсэн бидрийг очих тоолонд ингээд яриа нь өөрчлөгдөд байгаа байхгүй юу? Амссан байлаа, уусан байлаа гэд тэ. Тэгээ ингээд тэр хүн дугаасаа ингээд итгэл алдарчиж байгаа. За дээрэс нь бид нар камерын бичлэг байхгүй байгаа гэдгийг мэдээгүй. Тэр 7 сарын 17-аас 8 сарын 17 хүртэлх нэг сарын хугацаанд тэр цагдаа дээр 3 удаа очсон. 3 удаа очихдоо 3 өөр хүсэлт өгч ирсэн. Бид нэр цогцсны байрлалыг хараад ийм сэжиг таамаг төрж ийн. Утсыг ашиглаж байсан хүнд ийм сэжиг таамаг төрж ийн те. Яагаад тэр компани 6 сарын 27-наас эхлээд оршин суугчид гомдол гаргаж ирсэн гэж байгаа байхгүй юу? Энэ лифтний доор чинь айгүй мохоо мөхөн үнэртэй дээ шүү дээ. Таны гэсэн мөртөө лифт хариуцдаг компани шүү дээ. Лифт хариуцдаг биш яг нэг орон сууц тухайн нэг хамгаалалтаа хариуцдаг. Лифтнийг одоо засдаг үстэй тийм биш. Үгүй. Тэр чинь зүгээр одоо тэр манай нөхрийн харьяалагддаг газар чинь болохоор хамгаалтын албан аахгүй. Тэр лифт чинь болохоор тэр компани эзэмшлийн ажилчдын амьдардаг байр. Тийм, ажилчдын амьдардаг байр аахгүй. Тэгээ тийм одоо тэр цагдаа нар ингээ бүтэн 1 сарын хугацаанд өчнөө хүсэлт өгж явахад нэг ч удаа бид нар тэгээ албан ёсоор энэ юмыг ингээ шалгалаа гэсэн хариуг өгж байгаагүй л дээ. Тэгээ хамгийн инээдтэй нь бидрийг очих тоолонд нөхрөч одоо яг хэдэн дахраас унсныг олж тогтоож чадахгүй байна. Тухайн үед тог тасарсан байлээ. Бид нар одоо захиргааны станц руу албан бичиг явуулсан. Тэгээ очихороо бид нар яасан нөгөө хариу нэрсний хэдээс хэдэн минутын хооронд тасарсан байна гэдээ асуухаар захиргааны станцаас хариу ирээгүй байна гэж бидрийг тэгээд өнгөрөөдөг байхгүй. Тэгээд бас нэг зүйлийг тодорхой болгож хэлэхэд манай нөхрийг одоо айрх хуусан буюу одоо тийм нэг хэргийн одоо буруутан болгоод байгаа нэг одоо нэг хүчин зүйл байгаад байгаа шүү дээ. Тэр багш нь ирээд явсан гэд. Багшийг сүүлд 8 сард ажил дээрээ барьж аваад уулцсан. Би тэгээд яг гомдоод уйлж байгаа юм л та нар яах гэж ажил дээр нь очиж тэр хүнийг тийм байдалд оруулж байгаа. Одоо тэр хүн чинь танаас болоод тийм нэртэй болчиход байна гэд тэ. Тэгэхээр тэр багш нь танаа нөхөрч уудгүй шүү дээ чи мэдж байгаас тийг над руу. Гэхдээ би мэдээд байна. Та надхаа очиод гэрчлээд өгөөч гэд. Багшаас нь би өөрөө гуйжсэн байхгүй. Ягаад тэгэхээр тэр байцаагч зөвхөн тэр өдөр миний нөхөр архины хот бүгдэлтэй тэр багшил байгаад хад мэрэгжлийн хэлт рүү 8 сарын 23-нд материалаа явуулахаасаа 2-3 хоногийн өмнө тэр багшийг олж байцаасан байхгүй. Гэтэл би ч нөгөө очих болгонтой тэр багшийг байцаасан нь багш юу юм гэж асуугаад байгаа. Тэгээ тэнгууд чи дугаарыг нь болоод 40 чи гэрийн аяг нь болоод 40 чи эргэстрийн дугаарыг нь болоод 40 гэдэг. Би баг өмнөөс нөгөө мөрдөгчийн ажлыг хийж байгаа юм шиг ийм байдлаар хандаад. Энэ хэргийг мөрдөжсэн цагдаагийн тэр одоо албан хаагч шүү дээ мөрдөн байцаагч. Тэр одоо яг ингээд хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг одоо ялгуурлан гадуурхаж байгаа тийм байдал гаргасан уу? Яг ер нь тийм бол биш. Тэр хүний гаргаж байгаа үйлдэл бол эхнээсээ ахуулаад ярьсан ярианууд нь очих тоодонд өөрчлөгдөд байсан нь нөгөө компанийн талд яваад байгаа болоо гэдэг л зүйл байна. Тийм хардлагыг төрүүлээд. Тэгээд яагаад ингэж энэ үгээр одоо эн чинь бүхэл бүтэн камерын инженер, бүхэл бүтэн хамгийн сүүлд хүргэсэн мэдэг гэдэг хүн, бүхэл бүтэн тэр ээлжийн ахлах те хамгийн сүүл зааварчлахаа өгсөн энэ 3 хүн буруутай байхад бид нар 10 сарын 18-нд очиод мэрэгжлийн хэлтийн дүгнэлтэд танилцахдаа ерөнхийдөө асуухгүй юу? Ер нь энэ хэрэгт хариуцагч гэж хэнийг татчих байна? Ямар хүнийг хариуцагчаар татчих вэ? Хариуцагч байхгүй шүү дээ минь дөө. Танаа нөхрийн л буруу. Одоо тэг ингээд энэ хэрэг чинь ингээ хаагдчихаа. За яах вэ? Тэр уцыг ашигласан бадам торж гэдэг хүн дээр нэг хүний эд зүйл санаарсан гэдэг дээр нэг хэрэг үүсэх баг. Тэгээ тийм байдалтай хаах гад сууж исэн байхгүй юу? Тэгээ хамгийн зөв нь намайг ингээд тэнд байж хад юу гэсэн гэхээр тэгээд одоо гिचний ийм ч гэсэн тэгээд миний тэр компани чи өгөө гэсэн юм өгөхгүй л байгаа юм байл шүү дээ. Үйлдвэрлэлийн алт гэдэг дүгнсэн мэл ш тэр мөнгөө л авахгүй юу да гэд. Намайг нэг мөнгөний төлөө ингээд яваад энэ л гэж ойлгоод тах шүү байгаа. Тэгтэл чи миний нөхөр надад 5 жил амьдрахтаа би бол эмэгтэйчүүдийн үзээгүй тэр хайр халамж эмэгтэйчүүдийн хамсаагүй тэр гоё аз жаргалыг тэр хүнээс мэдэрсэн. Тэгээ тийм учраас би нөхрийгөө хамгийн илүүтэйгээр мэддэг учраас нэгдүгээр ажил дээр тэгж ярихтан сүтөрч яахгүйг нь мэднэ. Хоёрдугаар ажлын хариуцлага тэгж алдахгүй хүн мэддэг учраас тийм муухай нэртэйгээр тэр хүний одоо тийм энэ орчлонгоос явуулаад тийм муухай нэртэйгээр энэ хэргийг хаалгаад тэр компани өгсөн мөнгөөр сайхан амьдарч чадахгүй байхгүй.
Тийм учраас надад тэр хүн тэгж хэлсэн зүйл нь бүр эсрэгээрээ намайг баг ингэж явахад баг хүрсэн. Тэгээ ямар ч хариуцагч байхгүй миний нөхөр ингээ буруудан болоод дуусч байгаа юм байна. Нас барсан хүний буруу болоод дууссан. За тэгэхээр битэрийн ярианаас би ийм дүгнэлт хийж байна. За нэгдүгээр 6 сарын 19-ны өдөр алга болсон 20-ны өглөө компанийн мэдсэн байж болно. Мэдчихэд ажилтан нь ажлынхаа байрнаас алга болчиход эхлээд тэр компани сандарч хайх ёстой шүү дээ. Одоо жишээ нь энэ камер бичиж байгаа энэ хүмүүс гинт ингээ алга болчихвол манай синийг телевизлаа эхлээд ажилч нь хайна. За дээрэс нь цагдаад мэдгдсэн. Цагдаагийнхан 90 хайх ажиллагааг эхлүүлээгүй. Үл тоосон Болороог тийм үү? Болороотой харьцаагүй байна. Ингээд хоног хугацаа 4-5 хоногийг алдсан байна. Дээрэс нь алга болсон талигачийг сэтгцийн өвчтэйгээ шууд дүгнэлт хийсэн байна. Хинч тэгж хэлээгүй те сэтгцийн өвчтэй хүн гэдэг. Шууд дүгнэлт хийсэн. Энэ бол шууд ялгуурлан гадуурхалт. За ингээд арай хийж олсны дараа согтолтын зэргийг зохиож гаргаж ирсэн. Дээрээс нь талигачийн утсыг тэр компани ээлж яхлагч авч завшиж бас утас муцаар нь ярьсан биш бүр өөрийнхөө фэйсбүүкийг бүр хэрэглээд явж суулгасан байна. За энэ хооронд хишиг ариун компанийн Болороо руу ярьж танаа нөхөр өөр хүүхэнтэй болцсон юм шүү дээ гэдэг сэтгэл санааны дайралтуудыг үзүүлсэн байна. Энэ шудраг биш шүү дээ. За ийм юм боллоо. Ингээд сүлд нь талигачийг буруутгалаа. За үүний дараа Болороо хэвлэлийн бахурал хийсэн. За талбай дээр суулт хийж байгаа. Суултыг хэд хоногтой хийж байна? Тэр одоо яг 6 хоног. 6 хоног суулт хийж байгаа тийм үү? За энэ 6 хоног суухад төрийн байгууллагуудаас за одоо хууль хяналтынхнаас ирж уулзсан анхаарал тавьсан зүйл байна уу? Ер нь бол байхгүй дээ. Одоо нэгд өдөр буюу одоо хэдийн юм дээ 11 сарын 4-нд ерөнхийлөгчийн нийгэм бодлогын зөвлөх өөрөнтэй яа гэдэг хүн гарч ирээд өргөдлөө одоо тэр би чинь фэйсбүүк дээр 10 сарын 28-нд нөгөө гомдолтой байна гэсэн утгаараа ил загтлыг төрийн өндөртгүүдэд хөргүүлсэн. Тэгээ тэрийг өргөдөл хэлбэрээр өгчхөө гэж хэлж байсан. Тэгээ тэрийг өргөдөл хэлбэрээр ингээд өгчхөө би одоо ерөнхийлөгчтэй ингээд удамжтаад ямар ч үсэн ингээд тавьж байгаа 3 шаардлагыг чинь дэмжүүлье гэдэг байдлаар ингээд гарч ирсэн. За тэрнээс өөрөөр бол ямар ч хүн бит хоёртой ингээд харьцаагүй зөвхөн ард иргэд ингэж те яг энэ хэрэгээр дамжуулаад Монголд бас ингэж шүүх хэмжээ ингэж муухай ажиллаад сурцсан энэ байдлыг байхгүй болохын төлөө хамтдаа явъя гэж дэмжиж ирж байна. За өнгөрсөн 3 дахь өдөр одоо нөгөө төрийн өндөрлгүүдэд бичсэн цагтлаа өгөх гээд төрийн ордны одоо баруун хаалган дээр очсон. За энд Болороог дэмжиж одоо дахир дутуу иргэдийн холбооных ирсэн байсан те. За энэ хүмүүс бол ингээд тэнд бол сэтгүүлч миний би өөрөө очиж үзсэн л тэгээд энэ бол зөвхөн Болороод тохиолж байгаа явдал биш юм байлээ. Энэ Монгол улсад дахир дутуу байгаа иргэд бүх зүйлээр хохирдог. Ялангуяа хууль эрх зүйн зүйлээр маш их хохирдог. Ийм гэмт хэргийн золиос болдог, амиа алддаг. Тэр нь ингээд хэрэгсэхгүй болоод өнгөрдөг. Тэрний одоо хамгийн хүчтэй илэрж байгаа нь Болороогийн одоо талигаач нөхөр дээр тохиолдсон явдал гэдгийг ойлгосон. Тэгээд ээжтэйгээ хамт суулт хийж байгаа Болороо ээжээс нь яриа авсан. Сүлжин зарласан ч болно гэж мэдэгдэжсэн. Одоо тэгээд талбай дээр суулт хийгээд яг хэд хоног вэ? Өнөөдөр бид чи 11 сарын 1-ээс эхэлж суусан. Өнөөдөр 6 дахь өдөр нь. Тэгээд дахиад одоо бид чи одоо энд чи 14-ний хүртэл энд суулт хийн гээд 15-наас эхлээд өлсгөлэн зарлана. Өлсгөлэн зарлахдаа нөгөө олон улсын хүний эрхийн байгууллагууд руу хаягалж одоо тийм алтан бичиг маягийн явуулна гэдээ одоо тэрийгэ төлөвлөсөн одоо тэрийгэ орчуулагчаа олцсон одоо иймэрхүү байдалтай л байна. Тэгээ яг хуу манай талигачд л одоо бүх бурууг тохоод байгаа тэр компани. Одоо би ганц л юм хэлье. Хадам ээж нь ингэ явж гин гэдэг чинь тэр хүн маань хэр зэрэг хүн байсан бэ гэдэг нь л тодорхой болох байх л гэж бодож байна. Одоо тэгээд та бүхэнд ер нь дарамт байна уу? Гэхдээ дарамт гэж үл тоохол биш. Үл тоох хандлага байна. Одоо тэрийг энд 6 хоног ингээд сууж хахад манай охиныг бол одоо энэ улсын хурлын гишүүдээс мэдхгүй хүн байхгүй ш. Ямар нэгэн байдлаар ингээд нөгөө холбогддог тиймэрхүү улсууд бол зөндөл байгаа. Нэгэн ч гарч ирсэнгүй. Тэгээ үл тоох хандлага гэдэг чинь бүр хамгийн том дарамт байд юм байна. Тэгээ хинч тоохгүй, хүнд ч тоогдохгүй зөвхөн ард түмнэрээ хүрээлүүлэл энэ томчуудаас хэн ч тоохгүй юм л байдалтай. Хуулийн байгууллага юу гэх юм? Хуулийн байгууллага одоо яг тэр талын юмнуудыг маань болохоор нэг өмгөөлөгчд маань явж байгаа.
Одоо битэр тэгээд нөгөө өмгөөлөгчдийнхээ одоо урд нь нөгөө битэр чинь нөгөө талигаачийнхаа насарсан нэн сонссноосоо хойш цагдаагийн байгууллагатаа ингээд яг нөгөө бүх хэрэг нь цагдаагийн газар очингууд нь битэр чи одоо ямар ч мэдээлэхгүй таг хүлээгээ суудсан байхгүй. Хинтээ ч юу ч ярихгүй одоо нөгөө бүх юм за хуулийнхан гайгүй шийдчих байх, хуулийнхан болчих байх гэж харж агаад ингээ ийм бүр ингээ шудраг бишим одоо бидний олоод харцсан байгаа энэ фактуудыг тэр юу цагдаагийн тэр огшод солтоо мөрдөгч мэдэхгүй байх гэж байхгүй. Тэрээс компани зурж өгсөн зургаар бүх юм нь хийгээд яваад байгаа учраас одоо тэсч чадахгүй л бид нар ийм байдалтай болцсон явж байгаа юм. Компани зүгээс та нарт мөнгө өгье одоо энэ хэрэг ингээл хаагдчихна гэсэн тийм хандлага гаргасан гэх юм тэр үнэн болов? Гэхдээ яг тийм хандлага бол гаргахгүй шүү дээ. Манай охиноос тэд нар чинь бас битүүхэндээ имэж байгаа байхгүй. Ягаад гэвэл нөгөө ерөнхийдөө тэ манай охиныг чинь нөгөө тэр нөгөө шудрах талдаа юунаас жааж имэхгүй нөгөө сэтгэлийнхаа өрлөөр болсон процессоо ил гаргаа засчдаг. Тэгээ тийм болохоор шууд ил цагаан мөнгө гэж хэлээгүй л дээ. Яг нөгөө яваад ирэхэд нөгөө нэг манай амьдрал нүдэн дээр нь харагдаж байгаа. Энэ бичлэгийг бол одоо яг тэр төрийн 3 өндөрлөгт захаа хүлээлгэж өгөө төгслийн бэрхшээлтэй иргэдэд холбоо ирсэн байх үеийн одоо бичлэг. За ингээд Болороо үлсгэлэн зарлахаар шийдэж байгаа юм. Ер нь бол одоо бит хоёрын тавьж байгаа нэг 3 шаардлага байгаа шүү дээ. Та бол өөрөө сая ингээ бүх баримтуудыг халаа. Хамгийн нэгдүгээр одоо шүүх эмнэлгээс тийм аимшигын өндөр дүнтэй гаргаж байгаад нь камерын бичлэг дээр үгүй гэдг нь батлагдчихад байгаад тэр хүнийг өнгөрөх үедээ тийм согтуу байсан байна гэж гаргачаад байгаа илэргүүцчээ. Энэ дүгнэлтийг одоо хөндлөнгийн эмчнэрийн онолцоод байгаа дахиж аруулъя гэсэн хамгийн ихний шаардлага. Хоёрдугаарт нь энэ хэргийг сонгоны аргын дүүргээс татаад улсын мөрдөн байцаах одоо тэгээ хүнд хэрэгтэй тэмцэх хилцэд нь шилжүүлж одоо шинээр энэ хэргийг шалгуулж тийм хүсэлттэй байгаа. За мэдээж 3 дахь хүсэлт нь бол эхний 2 зүйл нь процедурын зөв явах юм бол угаасаа ингээд мэргэжлийн талаас дахиж дүгнэлт гаргуулах гэж байгаа. Ийм л 3 шаардлага тавьж байгаа. Тэгээ энэ 3 шаардлагын маань ямар нэгэн байдлаар ингээд те биелүүлэхгүй бол бит хоёр ямар ч үсэн 11 сарын 15-наас эхлээд өсвөлөнгөө зарлана. Гэхдээ би зүгээр нэг зарлаад өөрөө хохироод үлдэхгүй. Хамгийн гол нь зарлагтаа би олон улсын хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн хороолуу гомдол бичиж явуулна. Монгол улсын төрчин ингэж ажилдгийг шүү. Монгол улс чинь 2009 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай конвенцэд нэгдэж ороод хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсээ хүн шиг сайхан амьдруулна гэсэн үүргийг та нарын өмнө хүлээсэн орон мөртлөө хөгжлийн бэрхшээлтэй 2 залуу хойсын бүхд бүтэн Монголын нэг эдис болсон гэр бүлийн асуудлыг ингэж харж үзэж шүү гэдэг бүх баримт фактыг явуулна. Цогцны зураг, камерын бичлэг юу гэдгийг бүгднийг явуулна. Би Монгол улсын төрийг би эргээгээд өөрсөнд нь сегмент өгөхөөр байдалтай болгочоод өсөглөнгөө зарлана. Тэгээ өсөглөнгөө зарлаад хэвтгэхэд бол бит хоёртой л одоо ямар ч асуудал байхгүй. Харин тэр хүмүүс бит хоёрыг ямар хэмжээнд нь хүртэл нь явуулахыг харах гэдэг. 6 хоног суужихад өнөөдрийн байдлаар бит хоёртой ингэж тоож уулзж байгаа төрийн одоо өндөр албан тушаалтан байхгүй байна гэдэг чинь нөгөө манай ээжийн хэлдгээр те үл тоож байгаа хамгийн том дарамт тахгүй. Дээрлэх, доромжлох, дарамтлах бол өөр юм байна. Үл тоон гэдэг чинь амар юм байна. Би ээж чирэнээс яг тэгж бол нэрээ үл тоон гэдэг чинь ямар амар дарамт вэ те. Тэгээ яг нөгөө яг тэр мад дээр ирж байгаа хүмүүсийн маань дөнгөн одоо 20% нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ихгүй. Ямар хүмүүс над дээр ирж ийн үгээр хөгжлийн бэрхшээлгүй яг ийм байдлаар нөхрөө ч юм уу эцэг эхээ ч юм уу те эсвэл хүүхдээ ч юм уу халдаад тэр нь өөрөө шүүх эмнэлгээр ингэж өндөр архины хувийг өндөр гаргаад бүх хохирох одоо бурууг хохирогчийн талд ингэж шийдвэрлэдэг тохиолдол Монголд бүр газар автсан юм байна. Тэг тэрний эсрэг одоо намайг ингэж явж байгаа учраас дэмжиж байгаа маш олон хүмүүс ирж байгаа байхгүй. Энэ үед яг нэг хөгжлийн бэрхшээлтэй гэхгүйгээр нийт массын дунд 40-50% нь одоо над дээр ирсэн хүмүүсийн 40-50% нь яг ийм асуудалтай байт юм байна. Тэгэхээр та нөхрийнхөө тухайд дурсаач. Тэр ямар хүн байсан юм бэ? За манай нөхөр ер нь бол одоо би зүгээр одоо хүмүүс хэлдэгдээ өнгөрснийх нь араас ингээ магтаад байна гэдэг юм тийм муу хав байдаг те. Ер нь би байнга л хүмүүст ярьдаг байсан. Халамж гэдэг зүйл бол бүр дээд зэрэг. Одоо та зүгээр би бол ажилдаа ярьж та байнга нөхрөөрөө хөргүүлдэг.
Манай нөхөр өдөр ингээ ажилласаа бууж ирчээд хүнтэй адилхан ингээ шууд унтаад идэх хүн бол биш. Надад ингээ өдөр нь хоол хийж авч өгөөд охиныгоо цэцэрлэгээс наваад охиныгоо цэцэрлэгт нь хүргээд ерөөсөө ингээ байж болох хүнээс ямар л хайр гарч болно. Тэр бүхний охин битгойд зариулсан тийм хүн байхгүй. Тэгээ битгойд төрөөд би бол одоо охиноо барыг хүүлж чадахгүй. Ийм хүн л дээ. Тэгээ миний охиныг одоо өөрөө тэрж чадахгүй. Миний охиныг ийм зэрэгтэй, ийм хөөрхөн болгож өгсөн хүн бод миний ханил юм чинь. Тэгээ өнгөрсөн 5 жилийн хугацаанд ажил хийж чадахгүй байсан бас нэг шалтгаан. Хүүхдээ хардаг байсан, намайг халамжилдаг байсан. Тэгээ ер нь өөрөө ч гэсэн манай нөхөр дээд боловсралтай. Үндэсний биеийн тамирын дээд сургуулийг имчилгээний арга зүйч биеийн тамирын багшаар төгссөн. Биеинд одоо массаж барайг бол маш сайн хийдэг. Ер нь бол тэгээд шүлэг бичдэг, зураг зурдаг, ингээ маш олон талын авьяастай. За тэгээд хүнд маш тусархаг. Одоо ингээд миний бичсэн оруулсан пост болгоны дор зайшгүй нэг 2-3 хүн бод манай нөхрийн талаар бичсэн байдаг. Үнэхээр тусархав. Тэгээд тэр одоо компанийн дээр коучинг дээр буюу ажил үргээ гүйцэтгэж яхад бусад харуулууд нь бол ингээд хүн орж гарахад хөнгөн аваад зүгээр сууж идэг гинэ. Тэгэхэд манай нөхөр болохоор хүн ороод ингээ машина тавих гэж яхад нь тэрийг ингээ өөрөө гарч ирж бүр ингэж байрлуулах нь харж өгөөд туслаад ийм амар тусархуу хүн байсан. Юусэн ажлын байр дээрээ нэг ч удаа арх ууж байгааг нь хараагүй гэж хэлж байгаа байхгүй. Та миний нөхөр бол яг охин бит хоёрын төлөө бүх юмаа зориулсан. Таны нөхөр хэдэн настайдаа ингээд амиа алдчих? 28 маш залуу хүн настай. Охин ч аавыгаа өгүүлж байна. Ер нь бол манай нөхөр чинь охинд маань зөвхөн аавын үргийг биш. Давхар ээжийн үргийг гүйцэтгэдэг байсан учраас охин маань бол байнгын асуудаг. Байнгын ярьдаг. Тэгээ нөө юмаа ингээд шууд илэрхийлждэг хүүхэд учраас бас нөгөө бүр тэгж амар уйлах нь бол гайгүй. Гэхдээ нөгөө орой одохоор л ээж би аавгаа бүтнээр нь санаад байна гэл. Аав маа намайг ингэж үнсдэг штэ гэд намайг ингээд яг автагаа адилхан үнсэл. Тэгээ заримдаа бүр ээж би аавхаа царайг мартчих гад байна гэл. Зургийг хараад уйлээ сүйчдэг. Тэгээ ер нь яг тэр компаниас ингээд ирж уулзах болгонд манай амьдрал нүдэн дээр нь харагдсан штэ тий. Би одоо бүхэл бүтэн амьдрал маань ингээд дээшээ харсан байсан амьдрал маань хөмрөөд ингээд доошоо харчиж байгаа байхгүй тий. Би өөрөө яг эцгийн хайрыг үзэж өссөөгүй. Тэгээ би нөхрийгөө хараад нөхрийгөө ингээд охиныгоо хайрлаж хамгаалж байгааг ингээ харчаад тэгээ эцгийн хайр гэдэг чинь ийм юм байдаг юм байна да гэдэг. Ер нь өөрийнхөө амсаж үзээгүй зүйлийг л ингээд дамжуулж харж ирсэн боловч одоо тэр бүх зүйл яг ингээ байхгүй. Миний охин яг л надтай адилхан ингээд эцгийн хайр гэдэг зүйлийг амсаж чадахгүй ийм байдалд уншаад байгаа. Тэгээд тийм байхад биднээс ингээд хүн ёсоор те миний нөхрийг хийх ёсгүй ажил хийлгэсэндээ хоёрдугаарт нь гадуур баахан худлаа яаж хайлгсан да. Гуравдугаарт нь тэр хүнийг ийм муухай байдалтай надад хүлээлгэж өгсөндөө уучлахгүй гэж эрх тоодонд нь хэлэхэд хамгийн сүүлд одоо 10 сарын 29-нд ээж тохой компани гадаа очиж суулт хийгээд удирдлагуудтай уулзахад тэр мэдэг гэдэг хүн орж ирээд манай нөхрийг тухайн үед төлхөр өгөхөд арх уугаагүй байсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Хамгаалагчдаараа банк тийм ажил хийлээдэг байсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Өөрөөр хэлбэл шүүх хэмжээний дүгнэлт, мэрэгжлийн эмтийн дүгнэлтийг тэр хүн чинь өөрөө шууд нисаагаад өгсөн. Тэгээд сонсож явах үед удирдлагууд нь бүгдээрээ тэнд сууж байсан байхгүй юу. Тэгээд би бүр арга ядаад би танай компаниас юу ч гуйгаагүй. Би танаас юу ч гуйхгүй угаасаа. Ядаж та нар зүгээр хэвлэлийн баг хурал хийгээд уучлалт гуйх та саяны 3 зүйлээр уучлахгүй. Ингэхдээ над мөлгийгээ оролцуулаад миний нөхрийг арх уугаагүй байсан гэж сая өөрөө хэлсэн бүх зүйлийг хэлүүлээд уучлалт гуйж байгаа. Тэгвэл би ингэж буслах тэмцэл болоод ингэж олон нийтэд бас байнгын нөхрийнхөө талаар яриад охиныхоо сэтгэлийг өвдгөөд яваад баймааргүй байна гэж хэлсэн чинь тухайн компаниас уучлалт гуйж чадахгүй гэсэн хариу өгсөн. Тийм учраас 11 сарын 1-ээс эхлээд ээж бит хоёр ингээд суулт царлаад дараагийн арга хэмжээр ингээд ороод ивч байгаа. Монгол улсад хүн болж төрснийхөө төлөө за Монгол улсад хөгжлийн бэрхшээлтэй иргэн болж төрснийхөө төлөө ингээл бүхэл зовлон үүрээд байна тийм үү Болороо. Ялгуурлан гадуурхалтай нүүр тулж байна, үл тоохтой нүүр тулж байна. Мөнгөтэй чадaltaй компани дээрлэхэж чадж байна, доромжилж чадж байна. Хууль бичнийхээ байгууллагатай нийлэлцсэн байна. Үнэн байна те. Яг ингэж ойлгохоор хүү юу бодогдсон юм бэ?
би яг нөхрийгөө ингэж одоо олдохоосоо өмнө энэ тавилан бол миний л тавилан. Би өөрөө энийгээ бас сөрж явах хэрэгтэй гэд бүх юма болгосоор ирсэн байхгүй. Яг би хөгжлийн бэрхшээлтэй болж төрснөөрөө ингэж байна гэсэн юмыг бол нэг бодож байгаагүй. Гэхдээ нөхрийн маань энэ хэрэг явдал, нөхрийн маань энэ зодгүй үхэл бол надад яг тэр зүйлийг ойлгуулсан л да. Би өнөөдөр хөгжлийн бэрхшээлгүй байсан бол ингэж амьдрахгүй байсан баг. Хүмүүс намайг ингэж дэрлэхгүй байсан баг. Тэгээ би зүгээр ингээд яг одоогийн байдлаар Монголд төрсөндөө л айгүй харамсаж байна. Өөр оронд би хөгжлийн бэрхшээлгүй байсан бол хамаагүй яг л адилхан амьдрах хэвээр тий. Гэтэл Монгол өөрөө тий хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийнхээ эрх ашигыг нийт тавья гэдэг мөртлөө бодит байдал нь ийм л байгаа байхгүй. Хэрвээ тэр компани намайг зүгээр одоо тий гаднах үзмжин зүгээр тийм хүн байсан бол ядаж л арай ингэж харцахгүй байх гэж бодод байгаа. Болороо өмгөөлөгчтэй юу? Өмгөөлөгчтэй ер нь бол эрүү хөдөлмөрөгдөл төр 4 өмгөөлөгч байгаа. Ер нь бол манай эрүүгийн өмгөөлөгч бол яг энэ хэрэг эхлээд эхнээс нь ахуулаад яг цуг явсан бас айгүй чадaltaй мондөг өмгөөлөгч хөдөлмөрийн төлөв маань өмгөөлөгч бас их сайн. За сүүлд одоо бас нэг 2 өмгөөлөгч нэмэгдэж орж ирээд манай өмгөөллийн баг бол ингээд 4 бүрэлдэхүүнтэй болцсон явж байгаа. Тэгээ яг Монголд чинь хууль нэгт хийнэ юм байна л да. Хичнээн өмгөөлөгч аваад хичнээн тэр хохирогч ингээд яасан ч гэсэн хэргийн материалыг тэр хүмүүс бүрэн үзэх боломжгүй. Одоо тэр үйл явдал баг ингээд шийдэгдсэний дараа ингээд тэр хохирогчд үзүүлдэг, хохирогчдын өмгөөлөгчд үзүүлдэг. Тэгээ тийм ч болохоор би тэр цагдаад хамгийн анх 7 сарын 17-нд очиход за чи чимэг байгаарай. Нэг ч мэдээлэл гадагшаа задруулахгүй хэрэгт нөлөө үзүүлнэ гэдгээр нь би 3 сар амаа үзүүлж суусан. Би 19 хоног нөхрийгөө тэр компани үгэнд итгэж хүрээд ирнэ гэж хүлээж сууж аваад өчөж юм хөрвүүлсэн. 3 сар тэр байцаагчийн үгэнд итгэж тэр байцаагчийн ажилд нь нөлөөлөхгүй гэж хүлээж сууж аваад нөхрийгөө ийм дүгнэлтэнд гаргуулсан. Тэгээд тийм учраас Монголын хууль бол өөрөө өмгөөлөгч болон хохирогчдын эсрэг л хууль гэдэг юм байна гэдгийг ойлгох. За энэ асуудлыг одоо ингээд асуудал дуусаагүй те явж байгаа Болороогийн тэмцэл үргэлжилж байгаа. Тэгэхээр цензургүй сурвалжлагыг одоо улсын ерөнхий прокурор, Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга, хууль зүйн сайд, хууль зүйн байнгын хорон дарга үзэх хэрэгтэй. Хэрвээ энэ хүмүүс ажил ихтэй байгаад эсвэл үл тоогоод үздэг юм бол хажуу хавирганых нь хүмүүс дуслах нь одоо юу гэдэг хажуу өрөөнийх нь гишүүн ч юм уу те бүр харуулсаа ахуулаа үз гэдгийг шаардах хэрэгтэй байна. Яагаад Монгол улсад хөгжлийн бэрхшээлтэй иргэн болж төрсэн хүн биш байдгийг. Яагаад энэ хүмүүсийн амь нас нь хоноос дор байх ёстой вэ? Яагаад энэ хүмүүсийг үл тоож ялгуурлан гадуурхаж байгаа? Энд чинь үндсэн хуулиараа дэлхийн конвенцоор хориотой. Тэгэхээр энэ тэмцлийг бол цензургүй баг дэмжин, Болороог дэмжин. Тэгээд Болороог дэмжиж байгаа хүмүүс бас талбай дээр очиж Болороотой уулзаж болно те. Болороо талбай дээр одоо хүүтний ирч чангарлаа. Гэтэл энэ эмэгтэй ээжигээ дагуулад л байж байгаа. Энэ хүн уг нь ажиллаа их хэвээр. Хүүхдэд хийжих хэвээр шүү дээ. Гэтэл өнөөдөр ажилласаа чөлөө аваад талбай дээр сууж байгаа байхгүй. Тэгэхээр бүгдээрээ анхаарад энэ хэргийн тухай бид дахин сурвалжлаа Болороо. Мэргэжлийн хяналт руу очие, хшиг ариун руу очие. Тэгээд эргээд бас үзэгчтэй мэдээлээ. Бидний дэмжлэг мэдээж арт түмэн өөр биднийг дэмжих газар байхгүй байх гэж би бодож байна. За ингээд бид хоёрын ярилцлагын цаг харамсалтай дууссан. Тэмцэл дуусаагүй байгаа. Тэмцэл заавал ялж гарах ёстой. Хүчтэй, зоригтой байгаарай. За баярлалаа. За ингээд үзэгчдэд баярлалаа. Энэ удаагийн цензургүй яриа нэвтрүүлэг ийм өндөр гэж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цаг хүртэл баярлалаа. Хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Эх орондоо та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад би л нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов гэж одоо би боддоо шүү дээ. 200 г алтантай. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан Будда хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юм а гэж үгт. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчихлээ. Улам муу болт юм бэл. Хинэж таних санжийн баярлага байхгүй. 2 жил болоод ажиллаа өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ?
сонгуул монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. Хэд өв? Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа байхгүй. Гэхдээ тэд нар хизээч бизнес, хувийн бизнес аж ахуй ажил хийж байгаагүй юм.